Бүтсэн маань Монгол улсын нийслэл Улаанбаатар хот UGR наад 2 дахь өдрөө үргэлжлэн таа бүхэнд өргөд бэлэн болсон байна. За өчигдөр хэсгийн тоглолтууд явагдаж дууссан. Өнөөдөр Огт Энсений шилдэг 8 багийн хасагдсан шатны тоглолтууд эхлэхэд бэлэн боллоо. Я зүгээр уусаа тоглолт хэвээр үргэлжлэн. Quick Hide-ын Slanderes. Ryoasawa. Ryoasawa шитсээр Ryoasawa-гийн шидэлт дамжтгүй болсон. Отон зэрэгтэй самбар. За доор тэлгэрний 40 хэрэгтэй байрлал эзэлсэн байгаа тэлгэрний юм. За энэ бол тэгээд Лахматын хүрэлтэй манай бол. Сайтамабагийн хинийхэн ч эсрэг. Энэ бол тэлгэрний матан зэрэгэл бол доор салх. Байрлал эзэлж байгаа хэрэгтэй болчихвол чад. За тэлгэрний юм дээрээс хэрхэн ямар хөлбөр явах вэ? За доор утган жаргал байрлал эзэлсэн байгаа. Ryoasawa-гийн эсрэг mismatch үсгээ тодсон. Ryoasawa-гийн алдаа. За Saitama Bay-ийн ихний алдаа гарч байна. За
Сайн тоглолтын нүүрэн шугамын шүгчээр за манай Монгол улсын 3-9-3 гэсэн үгсээр салитын танил болоод байгаа Хонг Конг улсын шүгчээд нь тоо шүгж гаргаж байна. Отгон жаргал чөлөө шидэлт амжилттай болсон. Марабагийн 3-р гоно. Зиадор хагастай өрг дотор хамгаалсан дэлгэрний юм. За шүгч нэг санагуулгыг бол өгөн. Одоо дараагийн удаа харин одоо тийм их үзэл гарах юм бол хүчгүй техникийн хальтаагаар торгуулна да. Яа бүр техникийн алдаа өгчөж байгаа юм биш үед нь гоо шүгч. За чөлөөтэй шийдэлтэй Петр Сүчүр үүсгэнэ. За Сүчүрийн хувьд бол лиг жилээс энэ Сайтама багт яг легонор тоглогч дөрөөр бол хэлсэн байгаа. За тийм ихний мэрэгчлээ тэмцээн өчтөрийн тоглолтуудыг харуулхад харахад бас их олон талтай. Соёнсаг сагсан бүгд тоглолт зүйлээ байлаа. Өөрөө цайгаар уу шидэж чинь. За тэгээд юм бол хамгаалагч эсрэг бол нэгэн сар нэг бол 24 тоглож байгаа байлаа. За тоотхоны хата гэж үзсэн томоо явч байгаа яа да. За томоё очоийн хувьд хэм бол яг 17 оны Азийн аваргаар манай Монгол улс Японы шигшээ хөгтэй тааран дурлах болсон. Манай улс тухайн үед бол 2016 орж ирсэн. Гэтэл томоё очоо гэдэг залуу тухайн үед бас нас ч гэсэн өрн гайгүй залуу байсан, хурдтай байсан. За тэгээ манай шигшээ хөгийг бас хожиж бод өгсөн залуу шүү дээ. Заастаур хамгаалсан гэж хөвч үзтэн. Загүй юм байна. Манай тал бомбог шилжин. Стес өөр. За энэ дээрс нэг хөлбөр дээрээс гарч ирж байгаа нэг сөрөөр нэг шилжилт явуул яа гэм бото. Дэлгэрний юм хоёр тамирчин маш гоё харгалсан. За дэлгэрний юм өөрө бүгд нугаад бодтой талбарууд ярд энэ тоглолтууд бол үнэхээр гоё. Такуй гайд энэ дөр хурдаар хилдүүрхэнтэй. Стес өөр эсрэг хилдүүрхсэн. Оны хэрцөө 4-4. Утгын жаргал. За дэлгэрний бүмгийг авсан. Дэлгэрний юм Озовагийн эсрэг. За маш гоё эргээд самбар тат омсон тоглоом амжилттай болж байна. Одоо гол нь сайн хамгаалалт хэрэгтэй байна да манайд. Одоо ингээд тулаад очих юм бол энэ Кайтэн Осово хоёр бол нэг дараал хурдаар илүүхээр гараад ирчин. За чөтгөрөөс Осово Томоё очоо. Түгүй Кайтэн. За доор очоо суларцаа маш гоё хөдөлмөр явлаа шүү Сайтама багаас. Нэг тамч нэг бас нам суулж байна. Дэг бүгэ авцаа, дэг дэг. За энэ бол бүрэн Аз тамирчдын хувьд бол тэлхэрний энэ дотлогоог бол зогсоон гэх юм болж байна. Тэ баг эртний шууд утгаас байгаас гараа тавтуулга барьлаа авч ирсэн гэв. За энэ дэр алдаа гарсан. За энэ үтэ зэрэгтэй Такуя гайд нь хоёр дахь удаага алсан зэн шийдэлтэй байдаа тусгачлаа шүү. За стивс. Тэлхэрний За энэ сүрд ошиг үхсэн амжилтгүй болсон. Утгын жаргал. Асаугийн эсрэг. За, хөлийн ажиллагаа үнэхээр гоё байна аа. Утгын жаргал. Зоох зүйлгүй аргалцсан. Зөрөөд Петерс ч өөр Стив Сүрийн эсрэг зөрөөд орцсон. За, энэ л ер нь манай багт маш том өгөрлөгийг өчгүүлэн да. Дөрүүлийн шидэлтэй тоглогч. За, тэгээг шидэлтийг нь хязгаарлах гэж тутаад чур зүрж орчод байна. За, тэр энэ дээр. Тэгээ зөрөөд орчуулаас яг авир мэдээс бусд гурван тамирчны хувьд бас яг гүйцэн гэхэд хэцүү үйлцүү. Нөгөө талаас бол үнэхээр хурдтай тамирчд байгаа даа. Стес өөр. За нэг шийдэх гэж байгаа болсон. Бандис өөр унаа шидчихдэг. Сүүрэн шидэлт амжилтгүй болсон. Петерс ч усан бас. За Сайтама баг оноогоор илүү яваад байгаа. За Такуя Кайтэн. Хамаа очоо. Стес өөр эсрэг сүүрнийг хамгаалчих хэрэгтэй байна даа. Утгын жаргал маш гоё хаалт шүү. За хамгаалт болоо хэвцэн. Одоо энийгээр нь оноо олох хэрэгтэй байна. Стес өөр. Стес өөр 2 онооны шидэлт байна даа тусч байна. Улаанбаатар багийн 9 дахь оноо олсон. За энийг ахаа нэг хамгаалчих зүйл. Ахаа нэг хамгаалчих. Аа энэ дээр за Петр Сүчүрөө тоглоо. Цэргэнд орцсон. Дээрэс нэмэ чөлөөтэй шидэлт. За энэ нөрөд үзчихлээ тоглолтын эхний дэвид тайм аут.
За миний санд байгаагаар хамгийн эхүүлт манай Монгол улсын баг Японы мөргөслөг клубуд ялагдсан. За өнгөрсөн жилийн Сүбаатар челленжерээр манай Улаанбаатар баг Японы нөгөө том баг бол Уцуномияд яг хэсгийн шатнд бол хожигдож биш байсан санагдаж байна. Тэгээд хасагдах шат руу гарч ирээд манай Сансар баг хэрэг Уцуномияг гэж тухайн тэмцээнд мартаж байлаа. За тэгэхгүй яг айдч хурдан байна аа, хурдан байна. Яг хамгаалагчид ингээд зүрч маш хурдтай удаа ингээд харуулж байгаа зүгээр л яг орчуул энэ. Тэгээд энэ дээрээс бүр отон чаргалаас алдаа аваад отон амжилттай болсон. За манай залуус нэг ахаад гэж жоохон нэвтэрч тоглохгүй бол байдлыг нэхэнгүү болчихгүй шүү. Манай баг ингээд тавтгаалтаа болсон. Тэгвэл гайд шилдэлтэй заа. Утгаараа самраас бүгдийг авсан. За өөрөө залаа гарч хэрэгтэй эндээс. Отон чаргал. За өөрөө бэрдэ явсан. Маш гой цай үзсэн шүү өөртөө. Йоо сава. Хамгаалч чадгүй дэ утгын жаргалыг. Зөрийн азаа утгын жаргалын эсрэг. За Петерс ч өөрөө бүгэ алдчихсан шүү. За өөрөх нь үлээс гарсан баха. За тийм байна. Манай багт. За энэ хоёр багийн хоцсон нь энэ тоглолтын дараагийн тоглолт бол 38-ын яв бол манай завхан MMC Energy гэсэн хоёр багийн хоцсонтой шүүмжлэгт таашлах байгаа. Сүр 2 ононы шидэл амжилттай болсон. За энэ төр шогон гიშгээгүй сая. Загүй юм байна. Шүүгч явна гэж шүглөө хүлээгээгүй байгаа. Риосава. Риосава хэцүү байлаа шидсэн. Энэ удаа шидэл амжилттай болсон. Эсвэл сүр. Зяасаа сатаа салгацсан. Сайтамогийн тавт хатаа. За энэ дээр тийм аа өөрөх цэцэл төрлө өтөхөө цог руу орсон байгаа харагдаж байна. Озоогийн үг. За одоо тэгээ дараа чи яг шигшээ багийн тэмцээнүүдэд бол тий одоо Японы шигшээ багийн 3 тамирчин бол 3-2 бол бүрт нь орж ирсэн. Эсвэл шинэ шийдэлтэй амжилттай бол үгүй зэрэг шийдэлтэй амжилттай бол такгүй хайлт дэлгэр нэмээ эсрэг. За дэлгэр нэм энийг л хамгаална да. Хэцүү байлаа шийдвэл чадсан. За энэ тамирчны шийдэл өнөөдөр өстө барьцсан байгаа юм байна. Отон жаргал. Отон жаргал. Охин жаргал тавцгаан амжилтгүй бас гээд дэлгэр нь юм зааж та зад мөрөж орж ирээд араас нь бүгдийг авчлаа. Манавага 16 дахь оноо. Такуя гайд нь ахаад 2-оос. За энэ удаа хэр шилдэлт амжилтгүй болсон шүү тэг. Охин жаргал эндээ өөрөө бэрдэ авчих хэрэгтэй. За нэг мөрлөө маш гой зайгаар авсан шүү. Дараадаа тавцгаан амжилтгүй болсон. За тэгэ бөмбөг. За алдаа гарсан гэж үзчих гом байна. Томи өчэйг араас нь дарсгүй үзсэн. За утас сонсон бичлэгээс сэтгэрс бүмг авсан. За тийм ээ араас татсан байна томоо явчаа. За Сайтамагийн 6 дахь алдаа. За тоцооны үйлдэл эхлэгээгүй гэж үтсэн байна. Одоо Сайтамагийн хувьд л алдаа их хэрэг байхгүй. Нэг алдаа ихлээд манай багш шууд 2 чөлөө шидэлт шидэе явчаа. Зөөр өөртөө маш гой зай гаргасан шүү. Шидэлт нь амжилттай болсон 18 дахь оноо. 18-5. Я Петерс ч өрөндөрөөс. За их холоо шидсэн шүү. Шидэлт амжилтгүй болсон. За Сэрэг самраас бөмбөг авах үү. За ямар гал таах вэ гэж үтсэн. Стэш өрөндөд гутлан сугарсан байгаад байгаа. Йо асава. Шидэлт амжилтгүй болсон. Дэлгэрийн самраас. За одоо тоглолтын нэг за утхан жаргалын алдаа юу. За шүүгчийн залт бас яг сайн харагдаж байна. За юутэй ч гэдэг үү. Тоглолтын 2 дахь TV time аа.
бол амарч болохгүй та явах нь шүү гэс бүгд шитүү тоглож томоо явчаа чекен дээр шийдсэн за шийдэл тамсгүй болсон стив одоо доор өгч байгаа нэг шавхуц хэрэгтэй тэр эсрэг багийн адаа бол 6 болсон байгаа шүү сайтаман гадаа 6 болсон байгаа за нэстад дрес за 22-оор гарах гэдэг юм болоо да стив өөр дотгоны цаг дуусчихгүй шийдэлт нь дутуу болсон за ангснэр дотгоны 12 секунд хугацаа дуусчлаа За такуя кайтын чекен дээр ирсэн байгаа юм байна. За утсан зэрэглийн эсрэг бол нэг эсрэг нь тоглож байгаа шүү дээ. За хурдаар илүүрхээ гараад ирцээ. 19 тоно олсон. За энэ дээр утсан зэрэглэл бөмбө алдсан уу? За бөмбөгийг эзэмшээгүй гэж үтсэн шүү гэж. За тэгнэ тэр. Цоолыг бөмбөгийг бүрэн хүчтэй бол эзэмшиж амжаагүй. За хоёр шүгч санал зөрүүлсэн болоо да. Хоорондоо ойрлцаад эцсийн шийдвэр бол гаргана. За ер нь бол яг бөмбөгийг хоёр гараараа барьсан үгүй бол юм хоёр гараараа ээлж засан үед бөмбөгийг эзэмшин гэж бол үзэн. За тийм байна. Бөмбөгийг эзэмшээгүй гэж үзээд эсрэг баг техникийн алдаа хүч шиг боллоо. Манахаас нэг чөлөө шидэлтийг шидэн. За Стивсүр нэг шидэлтийг гүйцэтгэн. Энэ шидэлтээр амжилттай болчихсон бол за тэгэл Сайтамагийн нутгах Тэгэл Япон руу буцсан онгоцны тийцгийн захиалаа дүгнэх гэсэн шүү дээ. Зя шидэлт амжилттай болсон. Онгоцны үзэгчтэй Улаанбаатар Супер Квест 2023 тэмцээд Улаанбаатарын MFC Energy баг маань шүүгийн дөрвөн шат руу шалгарсан орж ирж байна. Инстер тэдний хувьд дараагийн тоглолтод за Японы Уцуноми явуул манай Захуу MFC Energy-с хоёр багийн хоцсонтой шүүгийн дөрвөн таард болсон.
хасагдах шатны бэр манай Стив Сүрэ араас чигч харагч байна. Тэн дээр Милакович товтлоход өөр. За мөх төрийн алдаа. Гэж шүгч хөдөлж байна. Яг үгүй юм бай товтлооны алдааг хөдөлсөн болов энэ дэр шүгч. Мөх төр. За ардуур төрөө цэмгэн бүгд байсан мөх төрлөө буцаага задсан мөх төрийн шидэл сайн болсон. За эхлэг гинкого тавьж байгаас За доор энэ дээр бол цэнгүүний гэсэр гатнаас тийм амар бол байхгүй. За ихтэй цэнгүүний гараас нь түлхсэн гэж үзээд алдаа үлээчлээ. За Натаносовын хувьд хэм байлаа хэсгийн тоглолтод Манила Чүкс болон тэгээ Баянгол Бронксын багуудтай тоглосон байгаа. За тэгээ тийм одоо яг манай энэ Цэрэнбаатар Цэнгүүн Баяр хоёр шиг тийм норолог тамирчдын үүдэс бол яг толж тоглоагүй байгаа. Тэгээ манай Цэрка Цэнгүүний хоёр бол Натаносов бол Яг орой төлөвөнд хязгаарлаад өгчихвэ. За Цэрка. Нэгсрэг нэг дотцсон. За тошгүй юм шлээс. Эндэрс ямар зя алдаа гэж үтсэн байна. За овьята нэг багийн алдаа нэг нэг болсон. Жаггүй юм байна. Алдаа багхгүй бүмгийн шууд нүргэн шуумаар гарсан гэж шүүгч. Хүлээсэн юм байна. Милакович Милакович өөртөө цаа гаргаж шидчихнэ. Милакович шидэл амжилттай болсон. Сүмья буруу. Зохио 2. За тэр хагас төрөлтөөр хамгаалцсан. Бүм гизмшээгөө хойд бүм төрчлээ. Багцаа хэлбэл дараа гараад ирсэн байгаа юм байна. Төр сандруу шилжсэн. Цэнгүүн Баяр, Цэнгүүн Баяр хэцүү байдал орсон. Илүү асхант. За алдаа. За Рио Сайтогийн алдаа гэж үтсэн юм байна. Цэрэнбаатар бацаа. Эндэр соёлбол дээр цэнгүүнээс уулран
Цингүн Баяр, Цингүн Баярын асын зай шийдэлд дутуу гарцсан. Гэтэ Бацаая хоёр дахь болончийн гүйвэл багтаа үүсгэсэн шүү. Цэрэн Батраа ч бөмбөг авсан. За энэ нь нэг эсрэг нэг тоглож хэрэгтэй. Ёсуку Сайтогийн эсрэг ямар гоё хөдөлгөө бай. Цэрэн Батар Баян 3 дахь оноо. За шийдэлтийг нь сайн хязгаарлах хэрэгтэй. Яг хоёр нь Япон тоглогчийн жижиг хоёр тоглогч маш сайн шийдэлтэй тоглогч төр байгаа даа. Ёсуку Сайтогийн нэг оноо. Цингүн Баяр одоо задлана. Цэрэн Батар Цэрэнбаатарын асын зай шийдэлт. За угаагаад гарсан. Атаносоос бол хурдан байна. Бүгний төлөө тэмцэлт манайх ялсан. Цингүн Баяр гарын дагуулаа шийдсэн. Шийдэлт амжилтгүй. За Атаносоо бүгийг авсан. Сүкэ Сайто задлсан. Юу Сайто. Хоёроо шийдэж байна. Шийдэлт амжилтгүй болсон. Цэрэнбаатар самбар. Цингүн Баяр завчин дээр. За одоо буцаад өгнө. Цэрга Цэрэнбаатар за нэг илүү дамжуулж явчихлаа. Сайн. За сая нэг хүчтэй хаалгаал уг нь Атаносоо урд бол гарч штэ Цэрэн Батар. Тгээс нэг толгойгоо төсгсөн бол яах вэ юм бол. За Митакович. Митакович зай өгөөд шидчихэд байгаа. Рио Сайто, Рио Сайтигийн 2 онооны шидэлт. За шидэлт амжилтгүй болсон гэхдээ мөхтөрийг алдаа гарсан гэв үү. Шидэлтийн үе аль да. Чөлөө төөр шидэлт гүйцэтгэн. Сайн хурцэн байна аа хурцэн. Зорио Сайто. Хоёр шидэлтик гүйцэтгэн. Эхний шидэлт амжилттай болсон. Яг хоёр дахь шидэлт амжилтгүй болсон. Цингүн Баяр самбар. Цингүнэ. Мөхтөр. Мөхтөр энэ төр зөрөөд орчуул яа гэм бол хоёрын дотор гараад ирсэн. За маш гоё алхамт хийсэн шүү. Аа арамстай тоглооны төгсгөл оногчгүй болсон. Ёсуку Сайто хурдан байгаа. Мөхтөрийн эсрэг тоглоод багийн 6 дахь оноо олсон. Буцаая. За Цингүн Баяр судраад хоёр алхаа шийдсэн энэ дэр. За илүү алхам гэж үтсэн. Митакович. Атаносоо. За Атаносоо бол одоо энэ дөр мэл хүч төрөө шидэг гэж нэг шахсан дайрсан тоглолтуудыг бол зүлхгүй. Ер нь бол манай альж тамирчнаас бол найл л та. Яг манай тамирчдаг бол ер нь нэг эсрэг нэг зайн дав гарч байгаа чахаж тоглох хэд бол ер нь л хэцүү. За Цингүн Баяр Батхан эсгүү дуусч байгаа хэцүү байдлаас унаа шидсэн. Шидэлтэн амжилттай болсон дөрөвдөгөө. За Сайто өндөр зөрөө орчихгүй та Миликович өөрөө маш том зай гаргаж гад дайраад орсон. За Цэрэн Батрын алдаа. За манай багийн 3 дахь алдаа болсон. Эмчлэр үзвэл тоглолтын эхний
хэлбэр тоглож үйдээ. За хурдаар тойроо гараад ирсэн. Хамгаад сайн болсон шүү. Хоёр амлагч авах маш сайн ажилласан. За Цэрэнбаатар одоо энэ тоглоогийн найдвартай нэг оноолох хэрэгтэй. Цэрэнбаатар хоёроо шидсэн. Шидэлт угаагаад гарсан. Атанасов Самбрас. За талбай дээр яг хоёр хурдан тоглож байгаа байгаа болохоос хэцүү байгаад наа тоглооны алдаа. Атанасов сая хүлний ялч хөдөлсөн өндрөөс. За баруун хүлний ялч хөдөлсөн. А зүүн хүлнэ. За хоёр баг харилцсан 3 алдаатай байгаа да. Тогтлын хэмнэл бас хайшаа зэрэгж байна. За эсрэг багийн алдаа дээш гаргасан манай багийн залуучууд одоо доор 1-1-ээр нь олдсож авч байгаа тоглох боломжтой. Сүгөө сайтаа одоо Атанасов. За цэнгүүний эсрэг нэг эсрэг нь тоглох гээ. Задлсан. За бүгний шилжилт нь ямар гоё явж баа. Цэнгүүнийгаас. За бүмэг хамгаалж байгаа багт үлдэн. Цэрэнбаатар үчид дээрээс за бацаа яг сулсан бацаа шидсэн гүүгэн зай бол гарсан да. За Цэрэнбаатар гашрын бүгдийг авсан дээр тойроод орчвол яах юм бол за гэхдээ Атанасов бас яг тойрч бас яг том байгаад байна. Эзлэхүүн том байгаад байна. Миликович степ бэкт та за доор дамжуулалт гаргаад өгсөн энийг бүгд төр нэг хамгаалчулч бас за ихтэй яач том байна Атанасов. Өвчтөрийн хувьд бас тийм хүрхгүй л дээ. Тими шаардлагагүй алдаа бол хэрэггүй. За энэ дэр алдаа байхгүй юу? За байхгүй юм байна. За энэ дэр Цэрэнбаатар алдааг үлээ. За сая. За за тийм байна. Цэрэнбаатар тухай салцсан байна. За тооны хэрц 96 байгаа. Сүүх сайто цэнгүүмээрээ гарыг давуулаа шийдсэн. За сая хоёр тамирчин нэг нэгэндээ найдчуудаа бөмбөг авах үе дээр задсан завчин дээрээс Сүүх сайтогийн шийдэлтнээр хаар тамжилттай болсон. За дөрөв циркандерс тоглож хэрэгтэй. Pain continues to haul, but trying my best gets harder and harder. We're standing away. I'm not going to be able to do it. За Миликович гараас муу гарсан баха. За Атанасов бас муу шидэж чадсан шүү л гэдгээ бас энэ шидэл дээр нэг мэдгэтэл болгоо харууллаа да. 12 дахь оноо 6 онооны цэрүүтэй тоглолт үргэлжлүүлж байгаа. Бацаа 2 дахь удаага чекэн дээр шидэж байна. Шидэл амжилтгүй болсон. Тэгэхдээ бүмг манад үлдсэн. Цингүрээ. За бүмг алдлуулах дүгсэн. Хизүү удаас гарын давуулаа шидсэн. Уг дотлооны секунд бол хангалттай байсан сайн манад Миликовичийн дамжуулалт нь замраг болчлоо. За
Загтаа энэ үзэгчтэй завхан MFC Energy багийн хувьд бас яг энэ дөрөв тоглогчийн бүрэлдэхүүн бас яг нэгдээд төдөөлхийн хугацааг өнгөрүүлж чадаагүй байгаа. Энэ бол эхний тэмцээн. За тийм учраас бас дараа дараагийн тэмцээнүүд төр бол энэ дөрвөн залууд бол бүлээл тахгүй бол буруудахгүй. За энэ дэр Цэрэн Баатар тоглооны алдаа, цэлааны алдаа. Асоо Мисикович тооцооч руу бүгдийг авсан. Юу сайто. Тэмцээн. За 5 секунд хугацаа 4. За доор хүцөө энийг нь. За Цэрэн Баатарын хөлөөс бөмбөг гарсан байна. 3 секунд. За бүр. Тэр тоглооны 10 секундыг ахиж эхлүүлэх юм байна. За тийм байна аа. Шүүгчийн үзэлчд бол юу нэг альбаар гэж харагдахаар байсан юм байна. Мисикович за үрдэ цагарч доор зөрөөд гүйтсэн задлцсан. Сайтогийн шийдэл дамжилтгүй болсоод загта атарнасоо бөмбөгийн талбайд үлдээгээ доор дамжуултыг өчлөө. 13 дахь нь оолцсон. За цэнгүүнөө тендер өгөн эхлээ Цэрэн Баатарыг бөмбөг эзэмшсэн гэж хэлээд өгч шүгөө. Зөвхөн Цэрэн Баатар сая бөмбөгийг эхлээд эзэмшсэн бол саяны тоглоо заавч. 3 шороос 6-аас гаргаж цэвэрлэх ёстой. Цэрэн Баатар заныг эргэж чинь. Ээ тоглоогоод за Миликович Самраас. За энэ дамжуулт нь намжилтгүй болсон. Авто шилдэлт унах хэрэгтэй дээ. Цэнгүүний айцлаадраас гарч ирээд за доошо Батзая руу хойлголцсонгүй. За угсаа Батзая руу гэн их л боломжтой дамжуулт ирсэн. Хэцэт гоор бас баг зэрэг анхаарал халдчих шиг л боллоо доо. За Сүкүсайто. Зодсон Миликович зөрөөд орно. Одоо залжруу задлан да. За энэ дээр манай багийн 7 дахь алдаа болсон. Жөлөө төөр шилдэлтийг 38 ябагаас гүйцэтгэсэн. За удаашруулсан бичлэгээс. За тэр араас нь
цэнгүүрийн гал та. Гарлуумсгцэн байгаа харагдаж байна. За Марабагийн хувьд одоо нөхцөл байдал тун сэвгүү болоод ирлээ те. Одоо Мискович бас чөлөө шидэлт алдна гэдэг нь юу вэ? За эхний шидэлт нь амжилттай болсон 15 дахь оноо. 8 оноо нэг зэрэг үсэж байна. Хоёр дахь шидэлт. Хоёр дахь шидэлт нь муу амжилттай. 16-7. Бацаая. Цингүнэ. Цингүн баяр 2 оос. Энэ шидэлт нэг унчих. За Тьют циркадр бөмбөгс Цэрхэн Баатар сая өөрө шууд дээш явах байсан юм да. За сая Бацаягийн байрал бас яг шууд дээш явах тийм тухтай бол биш үлээ шүү дээ. Яг голд Миликович бас нэг гаяагүй норуулыг тамирчин байгаад байгаа. За сүүлийн 1 минутын хугацаа. Миликович за стандартаас гарч ирээ 2 оноо шилдэг явуулсан. Шилдэг амжилтгүй болсон. За 2 дахь болт чиг үүсгэсэн. Рио Сайто гарын давлах уу? За Миликович төгсөн. Миликович өөрө бөмбөг алдсан. Бүх төр. За Бацаагаас нэг цэцлээ аваад явах гэсэн. Бүх төрөн дээрээс нь гоцлон тоглолт хийгээд гарын давлах шид зай. Шилдэг амжилтгүй. Рио Сайто. Танасоо. Рио Сайто 2 онооны шилдэгт нь амжилттай болсон. 18-7. Мөхтөр энэ дээр нэг эсрэг нэг өөрө тоглоно. Мөхтөрийн самбарцсан тоглоом амжилтгүй болсон. Миликович төр бөмбөгөөрөө Бацаагийн эсрэг. Миликович нэг зөв тусаа дундын зай шидэнт амжилттай болсон. 19 дэх оноо. За Уцуновия баг ер нь бэлтгэл бол тунчиг сайн байгаа юм байна да. 3 тоглолтын дараа ч дүгнэлт ярих боловчтой. Бүх зүйл нь чигт ажиллаад байна. За 19 долоогийн ярцаадгаар Японы Уцуновия баг манай Запан МФ-ээр чиг буулгаж авснаар дараагийн шатнд зөв манай улсын номерыг дэлхийн чансааны номер 5-т өргөлттэй байгаа Улаанбаатар MMC Energy багтай таарна. Иг Улаанбаатар Супер Квестийн цэний шилдэг 8 шат гарч гахта тоглолтыг үзүүлсэн. Завхан багийнхан дэ үзэгчтэй хад алдчтай баяр хүргэе. Эго тодхгүй. Улаанбаатар Супер Квест тэмцээний шилтгий тэмцээн тоодохгүй таа бүхэнд өрх болно. Шилтгий тэмцээнд оролцох тамирчдыг талбай дөрж байна. Paul, congrats for you to reach the final four and how was playing against the team Zhaohan? First of all, thank you. Well, when you play against Mongolian team, you know it will be a tough game. So it was a tough game. Even though the score wasn't telling that, but it was a tough game for us, and congrats to them for fighting, and I'm happy to be in Final Four. Your next game is against Ulaanbaatar MMC, right? How are you expecting the game? Well, everybody knows Ulaanbaatar. We played against them a couple of times. We know how they play. It will be even more tougher game than this one, so we need to prepare. And hopefully we will be in the finals. Thank you so much. Good luck. Thank you.
шилтийг гүйсгэнө гэж. Улаанбаатар Эмэнс Энержи багийн тоглогч отгон шаргалыг талаад өрч байна. Үзэгчдийн хаалт ажлыг сонсъё. За үзэгчдээ Улаанбаатар Супер Квест 2023 тэмцээний Асын цай шилтэлтийн тэмцээн эхэлж байна. Эхний шидэгчээр манай Улаанбаатар MMC Energy багийн тоглогч Цогтын утган жаргал шидсэн. Эхний бөмбөг амжилтгүй болсон. За хоёр дахь амжилт бий. Гурав дахь шидэлт амжилттай болж байна. Дөрөв дахь шидэлт. За дөрөв дахь амжилттай болсон шүү. Энийгээ хийчих хэрэгтэй. Утган жаргалын шидэлт. За багцрал дайли гарцсан. За энэ 3-3 сагсан бөмбөгийн Асын цай шилтэлтийн тэмцээн нь болохоор за ямар нэг цагтуд баригдаж шидэхгүй. За тэгээд шүглт дуугарснаас үүш яг 10 бөмбөгийг эхний шат бол 2 цэгээс 5 бөмбөг 10 бөмбөгийн шидэт. За тэгээд хэрвээ оноо тэнцсэн тохиолдолд хэн богино хугацаанд шидэлтэй гүйцэтгсэн. За тэрүүгээр дараагийн шат руу шалгаруулна. За дараагийн шидэгчээр Сансар MMC Energy багийн тоглогч Арын Болтын Анад гарч ирж байна. За бас манай Монгол улстай ховрхон одоо шидэлтийн техниктэй тамирч тэнэг шүү дээ. За анад эхний шидэлт. За эхний шидэлт багтар дутсан. Хоёр дахь шидэлт амжилттай болсон. Эхний бөмбөг. За 3-1. 4-2. За сүүлийн шидэлтэл хийчин дээ. За. За 5-3 болсон. Эхний цэгээс 3 гэдэг бас дайжгүй үзүүлж шүү. За 2 дахь цагийн эхний бөмбөг амжилтгүй болсон. 2 дахь шидэлт амжилттай болсон. 4 дахь оноо. За 5 дахь оноо. 6 байна уу? За угаагаад гарсан шүү. За сүүлийн шидэлтийг хийчих. 7 дахь оноо. За байсангүй. За дараагийн шидэлтээр Футян багийн тоглогч Вэрвурт Тибо Вэрвурт гарч ирж байна. За энэ тоглогчийн бол шидэлтийн үе бол үнэхээр өндөр шүү дээ. Бэлхи Антверп гэсэн бас томоохон баг тоглогч гэсэн дэлхийн чансааны за 6 дугаар байрт бичигдсэн баха Вэрвуртийн хувьд. За эхний шидэлт эхний бөмбөг орсон. Хоёр дахь амжилт. За энэ дээр 4 дахь шидэлт. Хоёр дахь оноо. 5 дахь шидэлтэн дээрээс байсангүй. За 2 дахь цагийн эхний шидэлт орчгүй болж байна. 2 дахь шидэлт нь за 2 дахь шидэлт амжилттай болсон. 3 дахь оноо. 4 дахь нь амжилттай болсон шүү. Вэрвуртийн сүүлийн шидэлт муу амжилттай болсон. За ихсээр 5 ороо. Манай Анадтай ижилхэн болж байна. Анандын хувьд нэг шидэлт 6-аас гიშгсэн гэж үзээд буцаагч шуулсан. Уг нь 6 бөмбөгийг бол цагирахт оруулсан. За үүтэж Анандтай ижилхэн 5 оноотой. Тибо Вэрвурт. Дараагийн шидэлт шидэгчээр Уцуномия багийн тоглогч. За Серп Бригийн шилтэ Марко Миликович талбайдар гарч ирж байна. За Миликовичийн хувьд бас давуу талтай байгаа. Дөнгөж одоо шилтэлтийн тэмцээний өмнө тоглолттой байсан. Би энэ бол гүйт төрөөгүй байгаа бах. Миликович эхний шидэлт. За эхний шидэлт бүр эрбол болж байгаа юм. Хоёр дахь шидэлт нь угаагаад гарсан. За гурав дахь шидэлт амжилттай. Дөрөв дэх нь муу амжилттай болсон. Эхний цагаас За эхний цагаас 2 оноотой. Хоёр дахь цагаас эхний шидэлтэн амжилттай болсон. Одоогийн байдлаар 2 оноотой өргөжлүүлж байгаа. Гурав дахь оноо. За амжилттай болсон. За энийг хийжүүл 4 оноотой болно. Миликович. За 3 оноотой. За Миликовичийн хувьд бас сансныг бодвол тун таруу шидэлтэй гүйцэтгэлээ. За дараагийн шидэгчээр Филиппин улсын Манила Чукбагийн Майк Тало орж ирж байгаа юм байна. Тэс Майк Талогийн хөвдөлтөд бас баг чин нэмт баг зэрэг нэг чин нэмсэн байгаа харагдаад байна. Бас хилдэртээ ураатад тоглож байна. Майк Тало эхний шидэлтэд алдсан. Хоёр дахь шидэлтэд алдсан. За их яарсан шидэлүүд үүсгэсэн шүү. Маш хурдан шидэлт байна. За 3 дахь бөмбөг нь орсон. 4 дахь амжилтгүй. 5 дахь бөмбөг. За 5 дахь бөмбөг амжилттай болсон. Эхний цагаас 2 оноо. Тэрн шидэлт гүйцэтгэж байгаа тамирчид эхний цагаас нэг 2 оноотой гараад байна да. За 3 оноотой байгаа Мак Толо 4 5. За энэ амжилттай болох уу? Мак Тологийн сүүлийн шидэлт амжилттай болсон 6 оноо.
За элдвтэй элдвтэй Мак Тал бол. За 6 оноо та одоогийн байдлаар бүх тамирчдыг бол оноогоор тэргүүлж байна. За дараагийн тамирчин Сайтама багийн төлөвч бас сербер гинжилтэй Сучуур гарч ирж байгаа юм байна. За Сучуур, Петр Сучуур эхний шатлалт амжилттай, хоёр дахь амжилттай. За сайн эхлэлийг тавьсан та. За гурав дахь нь за орсон, угаажгаад гарч ирсэн орсон дөрөв амжилттай. За тав дахь байсангүй. Эхний цэгээс дөрөв оноо. Маш өндөр үзүүлч шүү. За тав дахь оноо. Тав дахь оноо. За 6. Петр Сучуур. За энийг хийвэл 7 болно. Сучуур. За угаагаад гарсан. Мак Тал одоо оноо тэнцэж байна. За 7 оноо. За энэ Филиппин улсын хөгжөөд дэмжигчд бас ирсэн байгаа гэж хэлсэн. Өчигдөр бас групп хэсгийн тоглолтууд дээр Петр Шидний одоо зүүн ард суугаад гарч ирсэн. За дараагийн шижгчээр Завхан MMC Energy багийн тоглогч Готви Цингүн Баяр. За манай Монгол улсын бас урдаа өрөх шидгчтэй л нэг дэ. За хоёр дахь бөмбөг орсон. Гурав дахь орсон. Дөрөв дахь орсон. Цингүн Баяр тав дахь байна уу? За тав дахь байсангүй дэ. За 3 оноотойгоо одоогийн байдлаар 4. Цингүнээ сайн байна аа. За угаагаад гарсан. 5. Энийгээ хийчих хэрэгтэй. 6. За энийг хийчихв бүрсэн. Готви Цингүн Баяр угаагаад гарч та. За 6 оноо. Сайн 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 Готви Цингүн Баяр маш сайн шилдэлтүүд гүйцэтгэлээ шүү. За хэдэн шилдэл ч бас угаагаад гарчв та. За дараагийн шилдэлтээр зав уучлаарай үзэгчдээ. Зайсан Миг татгал багийн тоглогч Мегмар сүрэнгийн үлзээ өрших. За манай Монгол улсын одоо ер нь хамгийн их чадварлаг тоглогчдын нэгтэй. За шилдэлтийн үе бас маш өндөрөө зүй уршиг шилдэл. За эхний шилдэл амжилтгүй болсон. Хоёр дахь амжилтгүй болсон. Маш сайхан тайван шийдэж энэ дөвгөн. За гурав дахь шилдэл. 3-1. 4-2. За сүүлийн шилдэлт. За баг зэрэг дутуу гарсан. Хоёр шилдэлтэй байгаа. За эндээс дорож дөрөв бүгний хийх хэрэгтэй. Үлзий уршиг. За эхний шилдэлт амжилтгүй болсон. За муу амжилтгүй. Одоогийн байдлаар 2-0 оноотой байгаад байгаа. За 2 дахь цэгээс одоогийн байдлаар нэг их чийгээгүй байна. За 2 дахь цэгээс нэг чиг нэгч бүнгийг загранд оруулсан. Гэсдэр мэгмэр сүрэнгийн үлзээ өршөх. 2 оноотой 3 онооны за 2 онооны шидэлтэд тэмцээ нэг. Энэ үрээд өндөрлүүлж байна. За дараагийн шидэгчээр мөн манай Монгол улсын төлөөлөл амглан MS Energy багийн тоглогч Инх Тэмүүлэн гарч ирж байна. За Инх Тэмүүлэнгийн хөдөлгөөн өртөө 19 настай байхаа. За 19-нь 20 настай л байгаа. Маш залуухан тамирчин. Эхний шидэлт амжилтгүй болсон. Хоёр дахь шидэлт амжилттай. За гурав дахь шидэлт амжилттай болсон. Одоогийн байдлаар 2 оноотой. Оо, 3 дараалсан шидэлт. За дөрөвт байсангүй дэ угаагаад гарч байна. Хоёр дахь цэг дээрээс. За муу угаагаад гарсан. 3 оноотой байгаа. Дөрөвт хоноо. Тав дахь хоноо. 6 байна уу? За 6 угаад гарсан. Энийг хийч хэл хэрэгтэй. Итгэмүлэн 6. За байсангүй. За ангстар бас итгэмүлэнгийн хувьд энэ үрээд 2 онооны шидэлтийн тэмцээн өндөрлөж байна. За дараагийн шидэгчээр Малайз улсын Куала-Лумпур багийн тамирчин За Ли Шан Шун байх шиг байна. За хоёр шидэлт хоёул амжилтгүй болсон. За хоёр дахь бөмбөг хоёр за хоёр оноотой байгаа одоогийн байдлаар. Хоёр дахь цэг дээр сайн, гурав дахь оноо. За дөрөв байна уу? За байсангүй дэ. За экстер ер нь бас дараагийн шат руу шалгарах магадлал том баг болоод ихэлсэн. За 2 оноотой. За 3 уучлаарай үзэгчдээ 3 оноотой энэ тэмцээнийг өндөрлүүлж байна. За дараагийн шидэгчээр Солонгос улсын баг болох Сонио багийн
тоглогч. За Донион Ли гэсэн тоглогч байна. Эхний шидэлт амжилтгүй болсон. За хоёр дахь шидэлт амжилтгүй болсон. Гурав дахь муу амжилтгүй. Дөрөв дахь амжилтгүй. Эхний цагаас яадаж нэг бөмбөг. За тав дахь бөмбөг нь амжилттай болсон. Нэг оноотой. Хоёр дахь цаг дээр шидэлтүүд явж байна. За хоёр дахь цагийн гурав дахь бөмбөг. За амжилттай болсон 2 оноо. За сүүлийн шидэлт. Асуулын шидэлт амжилттай болсоор 3 оноотой. Асын зав шидэлтэд төвчрэнг өндөрлүүлж байна. За ангиснаар үзвэгчтэй алсын зав шидэлтийн эхний үе энэ үрээд дуусаж байна. Хоёр тоглолт шүгэн 8-ийн хоёр тоглолтын дараачаас 3-ын шидэлтийн за шилдэг 3 шалгарсан финалийн шидэлтүүдийг та бүхэнд үзүүлнэ. Одоо харин та бүхэнд за Манила Филиппиний Манила Чукс болон манай Сансрын ММС Energy гэсэн хоёр багийн тоглолтыг шууд дамжуулж үзүүлнэ. Тэнцэний хасагт шатны дараагийн тоглолт гэдэг нь бол No sing, many double golden.
За үзэгчдээ өнөөдөр шууд амжилт үе 3 дахь тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За хоёр шүүгчийг бид хүн сая танилцуулаад өнгөрлөө. За Сансрын ММС болон Филиппин улсын Манита Чукс гэсэн хоёр багийн тоглолт байх уу. За Сансар багийн хувьд юм бол БС-ийг хоёр өжтөгөөр тэргүүлэн гарсан бол Манита Чукс-ийн хувь за тийм хэсэгт багтан хоёр дахь байраар за Японы Уцуноми Ябагийн араас гарч ирсэн байгаа. За Манита Чукс-ийн хувьд бас манай яг шинэхэн баг бол Баянгол Прокстой сүүлийн тоглолтыг хийсэн бас том гоёмсог нэгэн тоглолтыг хүчилсэн дээ. Арималтын анаанд тоглолтдоо шууд хилдэг явуулсан амжилттай болсон. За бомбог манай дүлж байгаа байна. Довтлж байгаа багт үлдсэн Майк Тойло болон за их хоёр хоёр сая бомбог нөлөө тэмцсэн. За инхватер Америс түүнийг хамгаалж болно. Инхватер бомбог алдлуулах төгсөө анаанд. Анаанд за залтан дундаас шилдэг явуулсан арималтын анаанд. За инкстер манай багийн ихний хоёр оноо. За их хоёр тэнд бас халтраад унчих шиг болсон. За самарт хүүнийлөө тэмцэлдэр за тохиолдсон гэж үзчих үү дээ. За андын залдан дундаасаа. За анандын шидэлт өнөөдрийн тоглолтуудад ингэж унаад байгаа юм бол өстой сайн мэдэн шүү. За ананд анан за энэ нэг агаар дээр гарч байгаа андын дотгоо төвсөх чадвар өнөөр өндрөө. Эмерис хоёроо шидэж байна. Эмерис шидэлт төвдөд гарсан. Ариун бол анд самбрас. Ананд дахиад нэг шидсэн. Ананд хоёр транс шидэлт амжилттай болсон. Тав дахь оноо. За их гоё их үзсэн шүү манайс лус. За тэнд Эмерис дээр алдаа гарсан гэж үзсэн. Хоёр баг харьцсан нэг алдаа. За анандд бол ийм том зай өгч болохгүй. Нэг шидэлтэд мэдэрсэн тохиолдол. За өөрөд хамгаалагч тавьчихсан хамгаалагч хүчүүлсэн. Дээр нөхцөлөө хөлийг голхгүй шидэлтэд анд ив. За тийс дээр оо шидсэн. За дээр Америсик довтлогын алдаа. Гаргасан гэж үтсэн. Инкватер Бацулбоо. Бацулбоо шидэнэ. Чекен дээр шидэлтийг явуулсан. Бацулбоогийн шидэлт амжилттай. Доолоод хойноо. За маш сайн эхлэл тавьсан шүү манай залуучууд. За хэрвээ энэ тоглолтод хожиж гээмээ дараагийн шатны цаавар хятадын футбол багтай таар төлөх магадлал өндөр байгаа да. За Майк Тайло. Майк Тайлогоос л иймэрхүү гоёмсог тоглолтууд ирнэ. Энд дөр Бацулбоо. Илүү болох хүсэлсэн гэж үлдсэн. За чекен дээрээс Майк Тайло, Майк Тайло инкватер эсрэг за бие учраас баг зэрэг илүү байгаа гэж байна. Чинтэлтэй Майк Тайло болсон. Анан за энэ дараа хэнийг шидчих вэ? Анан бүгдээр тоглож байгаа шидцээ. Анан за энэ зал өнөөдөр мэдэрсэн байгаа байна. Юуж ярина ч бас гадыг асааж удаа. За зөрүүлээд Майк Тайло шидэлтик үүсгэсэн. Майк Тайлогийн шидэлт амжилттай. Доны хэрзээ 94 5 ононы зөрөө Бацулбоо их хоёр ананд гэсэн 3 тоглож талбай дээр байна. За ахаа нэг шичгэн ус анд өөрөлд ахаа нэг шич. Арималди ананд за энэ удаа шилдэг амжилтгүй болсон. Майк Тайло. За их хоёр их ч бас эвгүүцүүлчих гээд байна да. Майк Тайло дээр бас их тулч хамгалах гэлдээ гэмтээ. Хувийн урж өдрөн одоо бөмбөг залтын урж өдрөн маш өндөр. Ана дотгоны скуу доош орж байгаа шүү. Өөрө дотгоо төгсөх хэрэгтэй. Дотгоны хөрлөрг 12 дууссаа. За паяваал бүгдэр ирсэн. Рамирес. За энэ дамжуулалт нь. За цаашаасаа тавуулах гэж байгаа Майк Тайло. Онцлоо. Инкватер. За инкватер бол Рамиресийг илүү хизүү гэсэн чинь ямар гоё үлбэр андерс хоёр хамгаалагч. Тус сорстой юм шиг наадчихлаа да. Баяваал инкватер эсрэг. За инкватер гарыг давуулах гэж бол хизүү шүү. Хизүү хизүү илүү алханд олзон маш сайн хамгаалт. За энэ дэр сэнийг маш гоё байсан. Анан инкватер чиг дэрс мөний дуудсан. Зя шүүгч алдаа гарсан гэж үтсэн. За тэрсэн гэж үтсэн сая инкватрыг араас тэрсэн болов. Баяваал. 14 Манилагийн 3-р галтаа гарсан. За
За энэ дээр сахаа яг түрүүний хөлбөр явахсан бүтлгүй зай. За энэ дээр синхватор бол тоглож байгаа нэг зэрэг нөрөөр 50 илүү. Хоёр дахь боломжийг өөрөө үсгэсэн. За хоёулын гараас хамгаалагчийн гараас бүгд гарцсан. Захаа синхватор хөлбөр дээрээ санад. За өөртөг үүж байгаа. За зүрөөд орсон. Нэг стэ бэк. Эргэлзэх зүйлгүй шийдсэн. Аранди шийдэл угаагаад гарсан. Мактето өөртөө зай гаргаж байгаа тариг нөрсөн шид муу амжилтгүй болсон Паюал. Бац толбогийн эсрэг за бац толбогийн эсрэг бас хэр баргийн аавыг бөмбөцлээд орно гэдэг ч бас юу л болтоо. Мактето за хөлийн ажиллагаа ямар гоё юм бэ энэ. За Мактетогийн хувьд бол ийм уран тоглолт үнэхээр гоёо. За үстэ үнэхээр хэлтүтэй тоглогч юу их бол юу хийм. Инкватрын эргэлт гоё байна. 11-4 зөвөө Дисидеро 2-оос Дисидерогийн шидэл амжилтгүй болсон Мактето самраас мөнгийг аваад маш гоё биеэр эргээд багийн тавт хоноо бас 6 өнөөний зэрэгтэй тоглолт. Долоор ахаад олсноо тавцсан шүү. За энд 3 секундэд өрчгцөө. За энэ өрөөд үзвэл тоглолтын эхний тим тайм аут өрч байна. Тони Ерц 11-5 манай Монгол улсын сансрын ММС энерги баг тоглолтыг өрчгөө. Цаг хугацаа дуусгасан. За шүүгч илүү алхам гэж үзээ. Тренерсиг. За энэ Манила Чүксийн хувьд одоо яг манай Монгол багууд Манилагийн тал байдлаар очиж тоглохороос их хэвгүй байгаа гэдэг. Бас нэг ганц хоёр багууд бас Манилагийн яг тал байдлаар нь бол яг Манила Чүкс багт бол очиж болох хүлээцэн байгаа. Бацолбоо маш гоё тоглоо амжилтгүй болсон. Дисэндэрээ цаврас мөнгийг аваад Бацолбоогийн зэрэг шууд шидлэг үүсгэсэн. Шидлэг нь орох үртэй байлаа. 11-7 4 оноогийн зэрэг их хоёр. За их хоёрын хувьд бас өчтөрийн маш сайн тоглолт үзүүлсэн шүү дээ. Их хоёр хоёроос за давтхааны алдаа. Их хоёрын давтхааны алдаа. За Мактайло гарч ирэв бүнгийг авсан. Мактайло зөрөөд оролтод үүсгэж за оролт нь амжилттай болсон. 11-8. За манайд тусла баг зэрэг тайвшруулаад байгаа юм болоо та. Одоо хяналтаа яг эхний тоглолт яг тоглолтын эхний хэсэг шээ. Байх хэрэгтэй. Рамирисаас хурдан байсан гартаа салгасан анаа. Тоглолтын үе алдаа чөлөөтэй шидэлт. Яананд ч чөлөө шидэлт. Амжилттай болсон. 12 дахь оноо. За Баяваал. Амдын эсрэг. Мактайло, Инкватрын эсрэг. За энэ тоглогч энэ хогийн урд зүгээр ямар хүн дэрэг. За сая та бүхэн дэр залтынхаа техникийг харсан бол тэр нам залтаас 2 гараа удаа яг солипит залж гад тэр бол үнэхээр гоё. За энэ дэрэс. За тэр. Бүгд нуугаад орох гэсэн. За Инкватрын хаалт амжилттай болсон юм байна. Рамирес бүмгээд эргэн шууд шидсэн. Шидэл амжилтгүй болсон. Ананд бүмгээдсэн. Рамирес Мактайло маш том цай өгцөн түн. Шидэлн амжилтгүй болсон. Рамирес хоёр дахь боломжоор 12-9. За Дисидерог бүтгэж байдаг. Өөрчлөлттэй хагас төрөгт хамгаалсан гэж үзэн. Нэг удаагийн сануулга өгч байна. За одоо Инкватор Мактайлог эсрэг өндөр намын зүрх гаргацсан. Тоцхан амжилттай болсон дээрэс нь алдаа салгацсан. За Мактайл амаг үгчээс бас техник алдаа гаргаж болох юм лээ. За энэ түр өндөр намын зүрх бас илт гарсуу. Инкватор Мактайл хоёр юм. За нэмэлтийн шидэлт Инкватороос ирнэ. Онлотрийн Инкватор Монголын саксмын үйлдэл дэдлийн аврах хэмээх хэрхэн үйлдэл цолыг авсан байгаа тоглог. За мунд нэг сарын өмнө нухтаа болоод Ази аврагын бас аврах хэмээх цолыг өөрөнд дээр бичүүлсэн байгаа тоглог. За энэ жил бол энэ тоглогчийн карьер бол үнэхээр
бас гайхамшигтайгаар эхэлж байгаа. 2023 оны эхний жилүүд зорсон тэмцээнийг маш өндөр амжилттай амжилтуудыг бол гаргаад эхэлсэн. Театр руу маш гоё хөтөлбөр яваад Рамерисийн судлах гэсээр Рамерисаар бүгдийг хүлээж авч чадсангүй. Янад. За энэ дээр ойлгоцсон байсаа Инфатарт бүгд дамжуултыг өгсөн. Дэсидэр 2 ононы шидэлтэн амжилттай уцсан шүү. 14-11 3 ононы зэрүү. За бас Манилач өгсөн үед бас туршлага нь айжгүйтэй бас олон улсын тавцанд баггүй хугацаанд өрсөлдөж байгаа. За Аазтаа бас ер нь манай Монгол улсын багууд болсон. За тэгээ Японы багуудын араас л орох эрэгтэй том баг да. За инфатор бүнгтээ Ананд Зяандык тоёо маш сайн амгац илүү алхамтуу. За Бацлбагийн илүү алхамт. Эх хоёр төлбөр дээр гарч ирсэн. За эх хоёрын хувьд энэ тоглолт сэх дараахан тоглолтыг үзүүлээд шүү. Өчигдөр шиг одоо тэг шийдсэн зурж орсон тоглолтууд хэрэгтэй байна. За Рамерес сөүлбэр дээрээс Дисидерос удраа завчин дээрээ шийдсэн шийдэлт угаагаад гарч байна. Ананди Самбар. Тодор мисмач үсгэд бол одоо хитцэн үс инфатрын үрдэр. За одоо гарсан. Майк Талог бол та. За Майк Талог түрүүнээс шүгчтэр тав сэх юм яриад гарагдаад байна. За энэ нэг 10 ураа гаргаад явсан. За энэ хөдөлгөөн нь харцгаа. Энэ бол гарцаа авахгүй бол та. Багийн алдад олон уусан Манилач үгсэн чөлөөт хоёр шиг. Ариун болын амд гүйсдэг. Амдын ихний чөлөө шидэлт. За ихний шидэлт адж бай. За амдын хувьд бас энэ тоглолтын яг сэлгэний сантруу бас сууж байгаа. Амсгаа бас нэг баггүй хэмжээ өндөрөө байгаа. За хоёр тушаалтны амжилттай болсон 15 тооноо 4 ононы зэрэг Дисидеро бүмтэй. За энэ бас их аюултай тоглолчүүд ээ. Дисидеро хөлийн ажиллагаа ихсэн илүү алхамт болсон. За гурав скуд өдрөө. За Эсрэбаг 7 алдаатай байгаа. Одоо энэ сул талыг л дөрүүлэн жоохон тоглолт үзүүлэх яах юм бол Ана завчин дээрээ судраа шийдсэн. Шилд угаагаад гарсан. За их баярын бас бүгний төлөө тэмцэл маш гоё байсан. Одоо бүгд автчихсаас гарсан. Амдын шидэлтүүд. За яг тийм нэг баримжаагүй хүзүү үтсэн үгүй бол дали гарсан юмнууд бол алга. Шидэлтний амжилттай очих нь үгүй бол угаагаад гарч байна. Гөр нь бол маш сайн шидэлтүүдэг бол төсдгөөд байна. Майк Тайло. Тайло их баярын эсрэг. За гихвэрийн хамгаалт энэ удаа сайн болсон шүү. Баяваа хэцүү байдлаараа шийдсэн. Бацлбагийн хамгаалт гэсэн мөн сайн болсон. Хоёр дахь боломжийг баяваа үсгээр Рамерес руу давуулаад өгсөн. За Рамерес дээр инфатер алдаа. За Рамерес нэг шидэлт гүйцэтгэн. За чөлөө шидэлтээ алдсан. Ан бүмгтөө. За өнгөрсөн жилийн Манилагийн их дуулахт энэ хоёр баг хоорондоо таарн тоглолт 21-16-ыг ярьцаад байгаа манай. Сансрын ММС энерги баг мототер нь буулгаж авч ирсэн. Энэ удаас одоо өөрсдөө нутаг улсын нийслэл Улаанбаатартай явчиж байгаа буулгах боломж байна да. 16-13 Дисидерогийн шидэлт амжилттай болсон. За дор инхватер мисмач үү за баг зэрэг хол авцсан та бүнгөө. За гэтэ тоглох амжилттай болсон 17 дахь хороо.
Баяваал тоцооны адаа тухайн шиг хэлтэрхийн салчлаа. За энэ. За завсарлагыг Манила Чүкс багаас зохиолж байгаа юм уу гэдэг. Тооны хэр 17-13 сансар баг тоглолтын төрүүлээ явж байгаа. Янан дээр бөмбөг ирсэн Эквадор доор Эмерис эсрэг. За энэ дээрс хөлбөр явах юм болоо. За нэг нь гарч ирэв бөмбөг авахгүй бол тоглооны секунд бас баг зэрэгээр хамсагдаад байгаа шүү. Ариун балын анаа. Анаа. За эхлээд басна шүгэж байна. А энэ тоглолтын дараач бас шүгэн амийн сүүлийн тоглолт болох Хэдтэн Футян болон манай Монгол улсын U21 насны шигшээ багаас бүрдсэн Амлын MNC Energy багуутын тоглолт байх болон за тэр хоёр багийн хоцсон нь одоо энэ тоглолт дээр очиж байгаа. Багуут одоо шүгэн дөрөвт бол таар тоглолт майк тайло маш өндөр скилийг үзүүлсэн шүү. За давтхан скил дуусах гоо Рамирес давтхан аруу скил дуусаад байсан. За чекен дээрээс ан бүм тоглолт оруулаад за инхватраас нэг цэслээ аваад За баяваач бас нэг барь цаалтсан шүү. Ананд гарын дагуулан шидсэн. Шид дахиад нэг удаа угаагаад гарсан. За Анди сүүлэн баг 3 чидэлт нь угаагаад гарч байна уу та. За сайнхтай баяваалыг бас нэг барь цаалтуулаад бас барьстыг бас нэлээд сайн алдаг дуулсан шүү сайн. Дэсэтэр хоёроос За энэ тамирчны шидэлтийн үе бас өндөр юм аа. Гур залтан дээр бүлтнүүдээс ад шидсэн шидэлтүүд. Амжилттай болоод энэ Бацолмо дундаас хөл дамжилттай 18 дахь оноо. За манай багийн сооны самбар хөдөлгөхгүй их удаад байсан юм дэж Бөргөлийн Бацолмо хөдөлгсөн. Дисидера ахаа хоёроос. За одоо тийм арай байхгүй хаа. Нэг орн хоёр орн одоо иймэрхүү бас бүлтнүүдээс шидэлтүүд хийцүүлтэй. За анаа. Анаа тоглоом хийсэн. За, баяваас. Хоёроос маш олон шидсэн. Шидэлт нь угаагаад гарсан самраас. За энэ дэр инхватерсийн араас нь катар. За, чөлөөт хоёр шидэлт инхватер үүсгэв. Гад дээр. Бомбог аваа хөөд нар гараас татсан байгаа харагдаж байна. Эквадор эхний чөлөө шидэлт амжилттай. За Эквадор бас найдвартай шидэжтэй нэгэ авалттай хэсгүүд болж байна. Гэхдээ инфтой хөөрж гаргадаг. 19-15. Хоёр дахь шидэлт. За хоёр дахь шидэлт муу амжилттай болсон. За одоо хоцход юу өрөөс нэг байна. Дисидеро. Эквадор эсрэг за энэ дэрс майк тайло одоо шийдсэн нэг юм хийндэ тоглооны секунд дуусах га 12 секунд дууссан. Сайн уу амжааг бай. За одоо өрдөө нэг оноо манай эсэд сансар багт хэрэгтэй байгаа анаа. За өрөө цаашаа гарч байл гэж нөөрэ нэг эсрэг тоглох юм бол удаа анаа дээрээс. За нэг цалаа аваад өөрө хурдаар хөдөлгөхө тойроод орсон. Зэ алдаа авсан. Чөлөөд хоёр шидэлтийг арим болтын анаа үзсэн. Засагдах шатнаас гөрлөн буцааж байгаа хоёр дахь баг болоход Манила Чүкс. За одоо юу вэ? Анди нэг л шидэлт хэрэгтэй. Арын болтын анаанд. За шидэлт амжилттай болсон. Инснаар үзвэчтэй. Манай Монгол улсын том төлөөлөл болох Сансар MMC Energy баг Улаанбаатар Супер Квест 2023 тэмцээний шүгэн дөрв рүү дэмшин орж байна. За дараагийн тоглолт болох манай 21 насны залуучуудын шигшээ болох амглан MMC Energy бол хэддийн Футян багуудын хоцсонтой дараагийн шатнд таар тоглоно.
city with no guns, not allowed, but it's Compton. Stomp that head open, Humpty Dumpty. Don't they know Mongols under something? You say what's up, we say you ran on them. I'm a hoodie, two За юуны өмнө шүгийн дөрөв шалгарсан баяр хүргэе. Манила багийн эсрэг тоглох хэрэг. Баярлалаа. Мэдээж Манила өнөөр нь ур чадвар үндэстэй тамирчтай хэсэг. Маах юу багаараа сайн ажиллаж хоцлоо. 21-15 ор дууслаа. Энэ үр дүн юм тооцолж ирсэн үү? Одоо төсөөллөс хэр болж өнгөрөв тоглоо? Ер нь маах ихнээсээ багаараа ирсэн эхлэх хүчтэй эхлэе. Тэгээ хамгаалалтын дээр бүгдээрээ араасаа яриад бүх нөгөө нэг тохирцоонуудыг хийж шаадсан. Тэгээд яг тоглолтын үр дүн нэг иймэрхүү гарах болж ирсэн. Ер нь өөртөө төсөөлж ирсэн. Манила багийнгаас тоглолтын дунд одоо алдааны асуудал орууллаа. Энэ бас төлөвлөгөө байсан уу? Тийм, мэдээж Манила 3 жижиг жижигтэй байгаа болохоор ерөнхийдөө бүгдийн доор авч шахаж алдааг нь ер нь явуул гэсэн тактик байсан. Тоглолтын өмнөөс Манилагийн нөгөө Facebook page дээр нөгөө 3-3 сагсан мөнгө хамгийн шилдэг тамирчи Андэ эсрэг тоглоно гэсэн тэрийг нь харсан нь. Тийм, мэдээж харсан. Тэгээд өнөөдөр тэ үнэ наг ер нь жоохой хурцсан ер нь пост байсан. Тэгээ өөрийгөө ер нь жоохой хурцсаж өнөөдөр гарч ирсэн ба тоглолт дээр. Одоо яг одоо амглан батлаа Фучиан багийн тоглолт болох гэж байна. Энэ хоёрын хоцсонтой тоглол нь одоо энэ тоглолтыг ер нь ямар үр дүнтэй тоосно гэж бодож байна? Мэдээж хитэн баг шилдэг хоёр легонор тамирчи авсан байгаа. Антверпи Вирбут, Амстердам, Явандер Хорс гэдэг маш хүчтэй хоёр тоглогч авсан. Мэдээж ер нь хятын баг маш хүчрэхгүй байгаа. Одоо манайх дараач энэ хоёр тоглолтыг харж байгаа тактик төлөвөө боловсруулаад орох. Баярлалаа, амжилтсэн. Баярлалаа. Ингээ мөр Монголи саксон бүмгийн ирээдүй болсон залуу тамирчдаас үрдсэн амглан баг маань бүгдээр хэлцээд уусын футиа багта багтны тоглолтыг ихтүүлэхэд бэлэн боллоо. Амглан баг бүгдээрээ хамгийн шагаараа дэмжицгээе. Заавчгчтэй шүгэн аим шилдэг аим багийн сүүлчийн тоглолт эхлэхэд бэлэн болоод байна. Хэдтийн футианууд нь манай Монгол улсын амлан АМФС энерчигсээр багийн тоглолт байх болно. За футиан багийн хувьд одоо мэтэж томоохон хоёр нэрс байгаа юм багт. Вэрүүхт бол Wanderers. Гэхдээ өчигдөрийн байдлаар бол
бас нэг төвдөл сайн тоглож яг нэг сансан хэмжээд бол тоглолтуудыг үзүүлэх үзад. Энэ хоёр багийн хувь. За энэ үед зэрэгсээ тэмүүл. За манай одоо ер нь хил тэмцээнд оролцож байгаа багы хамгийн залуу тамирчин тэмүүл гээд одоо юу да 11 хүнтэй тамирчин. Зэрэгсээ маш олоо шидсэн хэдэс. За шидэлч гэсэн бүр шууд зөвөр орох дуртай байна. Вэр үрд. За энэ дөр алдаа гаргацсан. Их тэмүүлэнгийн алдаа. За футбол багийн хувьд хэм бол өчигдрийн тоглолтод хэсгийн шатндаа Солонгосын багийг 21-15. За тэгээ Японы Сайтамаг 17-14-ийг харьцаатайгаар хойдсон. За тэр тоглолтод бол өчтөн Вэрмурт гэдэг энэ шар залуу бэлэг тоглолт. Одоо классик зөрөө гаргал гэдэг болсон доо. Маш хэцүү байдлаас хоёр дараа зэшил гэдэг юм шиг болсон багаа бол хойдчихсон. Нэг тэмүүлэн бүгнөөсөө салах хэрэгтэй шүү. Энэ том амгалч тийм шүү. За үрдэд зай гаргаад хэцүү байдлаа шидсэн. Шидэл. Зяа орсонгүй. Вэрмурт Дор мисмач өндөр намын зүрх Wanderers. За ихтэй бомбог бүгдийг дэлгүүн хатгаад үтэж ажиг шуур заад овчлогчоос гарсан гэж зааж байгаа юм байна. За ихтэй манай залуучууд бол хурдаар л хэлдүүлж болно. Ерөөсөө өндөр болон бие биенээ давуулсан хурдаар л өгч хэрэгтэй. Тэмүүл ахаа шидсэн. Шидэлтийн удаа ер болсон. За бомбогшуд нүргэн шумаар гарсан. А болор эрдэнэ болоо одоо энэ бэлгүүн гэсэн хоёр тоглогч нэг зүрөөд орчих учраас гүйцэтгэхгүй байгаа юм. Маш урдан. За нэг тэмүүлэлс ялгаагүй яа. Хувийн үр чадвар бол үнэхээр өндөр. Залтын техник бол маш сайн. За доор. За катакт дэг цай хэтрхи хитцсэн баха. Дотхоны хаад гэж хэлсэн. Сайн биш үү? Шууд гүйцэтгэл талбар үгүй л аа. За болор эрдэнэ үгээр үрт эсрэг. Болорт нэг тэмүүлсэн маш гол бүгэ аваад наа зөрөөд орцоо гүйцэтгэхгүй байх тэмүүлсэн бол. За 3 дахь оноо. Wanderers. За доор байрлын айл болох хэслүүлж болохгүй. Ер нь гутгай талбайд бол Wanderers их хол хамгаалж хэрэгтэй шүү. Цагирганаас айл болох холдуулах хэрэгтэй. За доор бүгд өгцөө. Хамгаалт сайн болсон шүү. Хамгаалт болсон. Бэлгүүн. Доор болор өрдөн бүгдгүүд гоё байсан. Араас нь түлхэцээ сая. За энэ дээрээ болор. За ууг нь сая цэрнээ баруун талаас нь олчих болов шүү дээ. Тэгээ араас нь хамгаалагч хийж байгаа мэдээ маш гоё мэдрээд. Гэсэн алдаа салгах нэг оролцоо байлаа. За өгтөө тоглохоор орч бол Төтөц зам болж өч чадаагүйсэн зүгээр ээ. Эсрэг багаас алдаа салгах нүд үзүүлж мэдээж маш сайн. За тэгээд хөлөө шидэлтэй бас хийчих хэрэгтэй. Малрынхны хөлөө шидэлт ангилтай болсон. Гэрэлт хоно. За Шэньюг ау. Манай гурван штабчтай дондор үтж зүсээд орсон. Дотгоо амжилттай болж байна. Болор хурдан да яацчгүй хурдан хоёр үрчлэг хүчтэй залгаад хурдан гарчаад удаа хамгаалж таа. Хоёр үрт хоёроос шилэн амжилтгүй болсон. Wanderers бүгнөлөө тэмцэж байгаа. За болор хурдан маш гоё тусаад авсан. Ахаа зүрөөд орчих. За энэ дөр алтай байхгүй юу? Болор хурдан тоглоом амжилттай болсон. Ганц өлмнө болор хурдан өнгөрсөн жил бол зайсан MMC Energy гэдэг багаас ахгаа хурдан бол үнэхээр өстө бүр ичдэг бол толиулж үйсэн. За тэрэн дээр бие уурам гүйлгэв. За эн чи бүр дэлхийн томоохон хоёр тоглогч шүү. За Нидерландын Wanderers, Бельгийн Wanderers хоёр бүрст ажилгүй болгох тавьсан сая бүр. Гоё байна аа болрууд. За чөтө шилт амжилттай болсон зүйтэй 7 тохоно 7-2 5 онооны зүрх манад л байна. Одоо хяналтаа авч болохгүй гол хяналтаа авч болохгүй энэ үрчээрээ тоглоод хэрэгтэй. За тэмүүлэн сая тэрхүү өөр хамгаалцаа. За алдаа өгөхгүй бол манайх алдаагаа их сайн харах хэрэгтэй. Алдаа дээш явах тусам эсрэг бие хүчлэн нуруу гар өндөр болохоор доор нь алдааны тоглолтууд хийчихвэл манад маш том сувдал болох шүү. За тэнд дээрс Wanderers нэг тэмүүлэн хамгаалж байгаа. За Wanderers тоглох амжилттай болсон. Болор эрдэн өөр үртийн эсрэг болор эрдэн за энэ залуу өнөдр зогсолчихгүй байна.
нэр бүртийг ингэж ажилгүй болох хурдаар илүү өргөттэй тоглогч заас баргатай бол харагдгүй шүү. За түрүүн тоглогчийг удаашсан бичлээс бүтгэн тарвуулах ба. За энэ дээрээс. За энэ дээр өөр зааж ажилгүй болох гэж өөрөөр дараас нь хараад юм биш шүү. Нэг л үсэр нэг л хоцорцсон араас нь хийд юм үсэрсэн өөр үрт. Вандра ортын тоглох амжилттай боллоо. За доор тэмүүлнээр бөмбөгөрсөн. Тэмүүлэн хийж болохгүй тоглохыг гацчлаа. Шенюгау. За өөр үртэй бөмбөгөө өгсөн. Вандраорс. За зайг нь өгөхгүй хамгаалагддаг хэрэгтэй. Вандраорс. За тоглооны 12 секундын хугацаа дуус. За. За манай юу 21 насны залуучуудын дэлхийн томчуудыг ингээд сандрагаа явж штэ. За Wander Horse-тос ийм үйлдэл бол ер нь төдийлөө харагдахгүй. За би бол баг анхудаа гарч байна. За тэмүүлэн энэ дэрс ямар хөдөлгөр явах юм аа. Болор хөтлөн. За гаргаж ирж ахин хөдөр тогчч яах юм болов. За болор шидсэн. Шид. Хүүтүүдэд гарсан. Voice-а самбрас мөнгийг авч байна. За доор Wander Horse за энэ дэр хатаа хэрэггүй. Тэгээ байрлын нэг л төгс юм бол нэг оноо хэрэггүй ялцчих. Нэг тэмүүлэн Шинюгов эсрэг хэдтэй шигшөөг ахчин эсрэг бүлтээр тогсон. За илүү алхам болжээ. За ингээд үзвэл тоглолтын эхний тийм юм аут энэ өрөөд хийж байна. За манай залуучуудад тоглолт үнэхээр гоё болж байна. За нан ТВ харцдагаар тоглолт үргэлжлээ өгч байгаа. Wander Horse. Бүгөөс энэ дээрээс за баран тургаа тавьчих. За бүгэ байна. За өөр үр дээр альтраа дуцаа. Бөмбөг ал. Өгтөн хэдтэн Футиа багийн одоос ойлголцол яг төтөлө сайн болж чадаагүй байгаа. Багийн бүрэлдэхүүн болон нэгдэд бас хангалттай хугацааг өнгөрөөж чадаагүй байгаа. За тэгээд бас энэ хэдтэн одоо 3-3-ийн дасгалжуулагчтай багны сүнжлээс юу нэр чигээрээ солилдоо орж ирж байгаа. Аа тэмүүлэнгийн шидэлэн дээр хаада гаргацсан шидэлтийн үе хаада чөлөөт хоёр шидэлт үүсгэв. Войсангийн авта. За энэ дэрэс. За шидэлтийн үйл нэгэн тэгцсэн багт Войсанг ингэж очих шаардлага байгаагүй л дээ. Тэгээд Войсангийн хувьд одоо 22 настай хөрөн багийн бас хамгийн залуу тоглогчтой нэг багасаа бол. За тэмүүлэнгийн өхөн шидэлт амжилттай тоолсон. Хоёр дахь шидэлт таацсан. Өөр бүртэн самбар. Гандрис бодрогийн зэрэг өөр бүрт төгсөн. Хамгаа сайн болсон. Гор Вейзанг руу өгсөн. За алдаа гарсан гэж Япон шүгчлүүд хэлсэн. За энэ дэрс хари хари. Одоо шууд сэмжлэгээс. За ихтэй бас энэ дэр тэмүүлэнгийн алдаа гэхэд бол бас хэцүү төр зүрэг харагдчих шүү. Цаад бэлгүүнээс одоо араас нь ямар нэг катаг түгүүгүй л бол. Яг л бүгэн дээр нэг нь бол гар автсан байгаа харагдаж байна. Тэгээд одоо мөстөн шиг шоуг яах гэж байна. Маш их хэмжээтэй болсон. 26 дахь хоноо болор гүйцэтгүүд ээ. За эргэлт бол гоё байна. За багцэр хэцүү байдлаар орчлоо. Эсрэг хамгаалж байгаа хамгаалагч бас урт хүн байгаа юм даа хэлчихв. За бэлгүүний хадаа. За энэ Wander Horse гэдэг нэг байрлал эзэж. Тэгтээ Европ тамирчдгууд төлөвлөж шатлал болж байна. Манай залуучуудын эсрэг бол юу ч яаж ашиглаж тодорхой. За Wander гэдэг тоглоом хийх болсон. Өөр үүт хойдох боломжоор тоглоод. Багийн тоглоом 2-0 зэрэг Wander. За манай оны самбар хөдлөөгөө за Wander эрт. Ганц олон нь болор эрт.
За энэ ахт нь бол гай эрдэнэ бол одоо энэ олон улсын сагсан бүгэ одоо FIFA-гийн одоо хүмүүс одоо болов гай эрдэнэ хийх ярддаг штеп. Тэр уур чадвартай тоолоч. За тэгээ олон улсын яг мэрэгчлийн тайлбарлагч нь хурцлал одоо King Kana гэж бол хочилдог болордны ахыг. За энэ Загварыг яа загварын тайзан дээр алхаж байгаа юм шиг байна. Дуу болор. Ерөөсөө хоёр тал руугаа нэг харцаа шидэж гал уурчаад байна штеп. За Wanderhorst. Wanderhorst-ын тоглоом амжилттай болсон бэлгүүн. Бэлгүүн хоёр оос, бэлгүүний шидэлт амжилттай болсон. Гөр үрд. За Шанигов. Хэлбэрхэн хамгаалагч аргалаа бэлгүүний гаралтай гараад ирсэн. За Манабагийн алдаа бас 6 уус энэ их сул тал болчиход байна л да. Одоо манас цолуучд нь баазар бие бариад тоглоод байгаа. Болор гой дамжуулалт байна. Бэлгүүний тоглоом. За ямар нэг алдаа байхгүй юм дээр. За шүүгч нар алдаа байхгүй гэж хүлээсэн. Вэрвүрд. Олордны эсрэг өөртөө зай гаргаад шийддэг үүсгэсэн шийдэл амжилттай болсон. За бүгний төлөө тэгэл гоё юм шүү. За шүүгчдэд бүгдийг хөлөөрөө саатуулсан гэж үзээд. За бүгд маннад зааж байгаа болов. Их тэмүүлэн хөвлөр дээрээс гой сулрсан. За шилдэ амжилтгүй болсон. Бүгнөлөө төвцөл болорд мөнгийг авсан. За шүүгч татсан гэж үтэлсэн. Хөтявагийн тавтахал та. Болорд чихэн дээрээс. Болортын вэр үртийн эсрэг вэр үртийн нэг ажил болгосон байгаа шүү. Энэ удаа өөдөөс шууд хад шийдсэн. Шийдэл дутчих байна. Wanderhorst за Wanderhorst гэх нэг баруун тал руугаа явж байгаа дөө. Эхлээд бүнгэ залгуул дөө. Бүнгэ баруун тал руугаа залж байгаа. За бэлгүүн бүмг алдлуулах төгсөн шүү. Бүгний төлөө тэмцэл явж байгаа. Wanderhorst гараад ирсэн. Wanderhorst Хоёр дахь шидэлт. За бэлгүү энэ шидэлтэд хийж шаардлагатай. Оног бол тэнцүүлнэ. За оно тэнцсэн. 14 дээр оно тэнцсэн. Эсрэг ялтад болон марах 6 байгаа юм. Айл талаас алдаа маш өндөр өгсөн байгаа. Wanderhorst-ийн дамжуулалт маш гоё юмсан. Болрортон за бөмбөгийг өөр авсан. Болрортон өөр үртийг гаргаж ирж байгаа. За нэг тоглож байгаа болоо да. За өөр хатраад нэг уулсан. За өөр үртээс алдаа салгах. За
За үзэгчдээ амглан MMC Energy Монголын юу 21 насны залуучууд дэлхийн томчуудыг нутаг дээр авчирч байгаа юм шүү дээ. Барьцаа түлхүү шүү дээ. За болрын чөлөөт хоёр шилдэг гүйцэтгэн. Маш гоё тоглолтыг үзүүлж байгаа манай залуучууд. Ганц олооны болрын эхний чөлөө шилдэлт амжилттай 15 дахь хороо. Хоёр дахь шидэлт Футяны алдаа 8 болсон маш сайн мэдээ. Болоритны хоёр дахь шидэлт муу амжилттай уулсан 16-14 манай талд онооны тэргүүл ороод ирсэн шүү. Вэрүүр. За дор Вандраар төгсөн. Вэрүүр буцаад өрөөгүй сайн давхар амжилт бас залгаа алдаа салгач та. За өөр үрт чөлөө шилдэг үзтгэн. За 2 багийн алдаа бол хоёулаа дэшээ гарсан байгаа. Онооч гэсэн их дэшээ гарсан. Цаг бол хангалттай байгаад байгаа. Аль нэг тал нь ер нь 21-ээр дутуу гарах нь тодорхой уу хаа. За тэгэхээр одоо ер нь ялгчийн хувь зээ бол хайшаа чиглэж болохоор өөр үрт шилдэг үз. А ихний шилдэг амжилттай болсон. Хоёр дахь шидэлт муу амжилттай. За Футяр баг тооны тэргүүлэлгийг бол авчлаа. Болрогт нь өөрөө эргэцүүлж шийдсэн. Ганц олгоны болрогт нь яагаад үгүй гэж. Футяр багийн хожиж болохоор манайд суучууд. За зүрөөд Шенигов тодхон амжилттай болсон шүү. Хоо 10-ны дээр тэтсэн. За одоо хяналттай байх хэрэгтэй. Ерөөсөө илүүцүүл хэрэггүй. Болрогтны гарт бүмэг байгаа. Болрогт дахиад. Болрогт нь ганц олгоны болор эрдэн нөр бүр зөрөө тариугүй шидэн нөр бүр тийш дэлгэж амжилт болсон одын үрдэ гацхуу тоо үгүй таа авчих. За болорд энэ дөр бүгд хатцаа бүгнөлөө төвч гоё байна. За гоё. За гэтээ эсрэг багт бүгд шилцсэн шүү болор эрдэн. За хоёр дараалсан шидэл. За өстө бүр болор эрдэг одоо магтий гэж бүр хэлэх үг өстө болохгүй байна да анслуу. Өнгөрсөн жил ахгаа эрдэн бүр за UP Palace одоо роял төгсөв үнэхээр галыг бас асаас шүнтэй. За хамгаалч. Энийг хамгаалч хэрэгтэй. Вэрүүр та чи шидэн. За шилдэг орц. Маш гоё хамгаалсан. За тийм яа давцсан шүү. Шилдэг үе яа давцсан. За Марабогийн найтхаа та. За энэ дээр ууг нь их тэмүүлээ хамгаалсан. Сайн болсон шүү дээ. Нэгэд одоо шидэг тав тухайн бол алдуулсан. Орох магадлал маш бага шидэлтэйсэн. За Вэрүүр амсгаа өндөр байна да. Нэгийг алж магадгүй харагдаад шүү Вэрүүр. За мэдээж одоо энэ орд зүгээс үүсгэцэрэг маналтай байгаа. За тэр өөрөө техник шилдэт таацсан. Амсгай хүнд рүү гаргадсан. Хоёр дахь шилдэлт. За Монгол улсын гавьяа цэсэж болч тулгыг харуулж байгаа төстэй байц уншил ядчих болоо гэсэн чинь. Хоёр дахь шилдэлт. Хоёудынгэр атцаа, өөрөө хоёудынгэр атцсан шүү. Дэлхийн чалсаны нөмрөөр хоёудынгэр атцсан. За өөрөө ихтэй зөрүүдэн орон авчлаа. За одоо найдвартай гац товтлохоо. Билгүүн дундаас. За шидэт амжилтгүйсэн. Вэр бүрт зай өгч болохгүй. За самраа авчих. За ачгаа харгацгаа. За зүг одоо чекен дээрс найдвартай нэг товтлохоо. Хөлбөр авчих хэрэгтэй манай залуучууд. 2 минутын хугацаа. 2 минутын хугацаа. Юу 21 насны залуучууд манай одоо ерөөсөн хятадын номер 1 мэрэгчлийн багийн хожиж. Боломжтой байна. Болор эрдэн тойроод явсан нэг мөрөөгөө давтсан. Аа яцаашд орох төгсөн одоо хамгаалах хэрэгтэй. Болор эрдэн давтсан орох төгсөн вэрвүр. Дор вандраар салаад гүйтсэн. За нэг оног нь өгч гадаа ирэхгүй. За одоо өөрөө нэг л хийчих хэрэгтэй. Болор эрдэн шинэ гоо хөлнөөр тоглох уу? Эргэлт гоё юусан задсан их тэмүүл хоёроос. За энэ дээр шилдэв үе ята. Тибо вэрвүр ята. Вэр үрт ята. За их тэмүүлэн минь одоо хийх л ёстой хоёр шил. За эдэр гард нь үлцээ вэр үрт. Вэр үрт ингэж барьцаалж шті үлдчихтэй. Вэр үрт ингэж хадарч байна. Ийм шилдэлтийг оруулах юм бол хожигдгоо мэдгэдэг. Ингэж харуулж өгдсөн. Сандарсан барьцаалдсан. Одоо энийг л хийчих хэрэгтэй. За энэ Футян багч бие хуруусаа нөгөө л энэ жил одоо дэлхийн одоо ранк шинжлэгдээд
Дэлхийн баг топ 15 клубээр, дэлхийн 15 клубээр ирдэг санаж. За манай одоо ерөөс Сагсан мөнгө холбоо болон 3-9-3 тамжтай од гэр бүл харагч байна. Манай тоглог тасгалж байгаач. Энийгээс өөр явах бай. Баярлах нь аргагүй. Хоёр шидэлтэй нэгийг их тийм үлэн зайлшгүй шаардлагатай. Тэмүүлэн их хэрэгтэй. Эрдэнчимгийн их тэмүүлэн. Эрдэнчимгийн их тэмүүлэн. Их тэмүүлэн. За, гни шидэлтэй атсан шүү. Төвлөрөх хэрэгтэй. Амсгаахаа сайн дарчих хэрэгтэй. Юрдөө гацх байна уу? Их тэмүүлэн, их тэмүүлэн. За, их тэмүүлэн. Эрдэнчимгийн их тэмүүлэн. За, шидэлтэй атсан шүү. За, зүгээр зүгээр хамгаалчих. Хоёр хамгаалжулсан. Нэг удаа болно. Вандер орч зай өгчлөхгүй. Вэр үртэй. За, энэ төрчлөгтэй тогтцоо. Юу л юм бэ? Дээр үрдсэн шидцээ. За, гэтээ зүгээр зүгээр. Энэ бол үзэгчтэй манай юу 21 насны шигшээ баг байсан. За, гэтээ нэрээ бүр. Маш гоё юм шиг тоглолт үзүүлсэн манай залуучууд. За, зааш тийм хийлэгч болох байраа энэ тоглолт. Хожиж бол ер нь хожиж авсан газар шүү. За, гэтээ зүгээр. Хүнд бол нэг тэгж бухимдаа дуурж уцаарлаад ох зүйл бол байхгүй. Манай залуучууд чадхаараа дугуулсан. Дэлхийн одоо топ 15 дахь клуб. Энэ бүрэлдэхүүнд дэлхийн чансааны топ 10-т байдаг хоёр тамирчин байна. За, маш гоё байна. Энэ бол одоо ерөөсө дэлхийн нэг томоохон нэгдлийг хийжлээ шүү дээ. Монгол улсын залуучуудад дараачийн шат хэр байна вэ гэдэг. Манай залуучууд харууллаа. Амглын MMC Energy баг энэ өрөөд Улаанбаатар Суперквест 2023 тэмцээнд өндөрлөж байна. За, харин Кэтти Фучан багийн дараагийн ухраа манай Монгол улсын Сансар MMC Energy баг. За, ахнартай таарам тоглолт тэр тоглолтыг өдөрө төсөн яд үзлээ зөө үзв штэ. The game playing against the Amarlan? There are some very tough young kids. Yeah, they played an amazing game. I think they had more energy than us. They play with more heart. So really props to them. I think they should have won the game, but we got a little bit lucky at the end. So I'm happy to be here, happy to play the Final Four. How did you expect that the game result before the like, before the game, and how was the reality? To be honest, I knew that always playing against the Mongolian team in their home country is always tough, but I didn't expect this. So really, I'm tired now. I didn't expect that, but it was a very good game. And your next game is against the team Sansar MMC, right? What were you expecting from that game? It's going to be more difficult even. So I think we just got to focus on defense. Defense was not good this game. So we just got to play our best game. It's only our fourth game together. So it's tough, but I think we can manage it. Okay, thank you so much. Good luck. Thank you, guys. Bye. Нэг минутын хугацаанд бүх шийдлүүдийг гүйцэтгэх байгаа. We'll be right back.
6 оноотой байгаа. Магд 7 сүүлийн мөмөг 8. За одоо чекен дээрээс. За 8 оноотой байгаа. Одоогийн байдлаар 8 байгаад байгаа. За 8 оноотой финал шитэг өндөрлүүлж байна. За 7 юм байна оноо. За дараагийнх Петерс Жур нөхнөө шат нь хамгийн их бөмбөг оруулсан тамирчин байгаа да. За Сжурын хувьд гэх юм бол за уушралж 6 бөмбөгтэй байгаа юм байна. Эхний шатанд эхний шатаас шалгарсан тамирчид гуруула 6 оноотой байгаа. За 3 оноо. Хөлтөг цэг дээрээс, голын цэг дээрээс Петерс Жур одоогийн байдлаар 3 оноотой байгаа. За 3 дахь бөмбөг амжилттай болсон 4 оноо. За сүүлийн бөмбөг нь. За эхний хоёр цаг дээрээс 4 оноо. 3 дахь цаг дээрээс 5 6 7. За сүүлийн бөмбөг нь. За 8 дахь бөмбөг. За 3 дахь цаг дээрээс ихсэн шийдсэн шүү. Цэгэн дээрээс 10 12. За 12. За их хорн сүүлийн хоёр цаг дээрээс ихсэн шийдэлтүүд гүйцэтгэлээ. Чекен дээрс 2 онооны шилтэн дээрс бүр 2-ыг хийгээ ажлаа. 2 бөмбөг хийжлээ. За Цингүн Баяр. Завхан МС Энержи багийн тоглогч. За эхний бөмбөг. 2 дахь амжилттай. 3 дахь. За сүүлийн бөмбөг. За эхний цаг дээрс 3. Дайчгүй. Цингүн Баяр 2 дахь цаг дээрээс 4. За 4 оноотойгоо одоогийн байдлаар за шилд угаагаад гарч байх юм. 5 6. За энэ дээрс болж үлээ 4 хийчих хэрэгтэй. Дор хийж. 102 ихнийх 2. 8 оноотой байгаа. 9. За нэг хийчих. Цэнгүрээ хийчих. 10. За нэгийг хийвэл тэнцэн. Петерс Журтай тэнцэн. Чекен дээрээс. За цаана 2 бөмбөг байгаа. За тэнцүү энийг хийвэл хойшлоо авраг боллоо. Готвэ Цингүн Баяр. Цингүн Баяр. За оноо тэнцсэн. Айдлаар 2 оноо. За Цингүн Баяр болон Петерс Жур 12. За үзвэжтэй одоо энэ хоёр тамирчны одоо хэн баг цагт шидэлтэй гүйцэтгэж амжсан ер нь л авраг болно. За үзвэжтэй ингээд Улаанбаатар Супер Квест 2023 тэмцээний Асийн цай шидэлтийн аваргаар Японы Сайтама багийн тоглогч Сербер гишэлтэй Петр Сучур тодорч байна. За манай Готвэ Цингүн Баяр харин 2 дугаар байрт орж байна. Энэ хоёр тоглогч 12 оноо бол тэнцсэн. За 45 секундэд шидэлдэг үүсгэж амжсан юм байна. За одоо энэ үйл ажиллагааны араас шүгэн дөрвөн тоглолтууд эхлэх байгаа. Манай Улаанбаатар MS Energy баг Японы томоохон төлөв Уцуномия багтай тааран тоглох бол нөгөө тоглолтоор Сансара MS Energy баг маань Хятадын Фудян багтай тоглоно. Long and short to keep the head right. Teed up out in Malibu, got sand all in my good
good shoes. Press a nigga with the pessimism, but I only came for the good news. I am the show that they came for, hitting the target I aim for. We've been discussing the contract, just telling they get what they paid for. I am not fucking with poverty, really it started to bother me. I need the yacht with the property, they come with the view that you gotta see. Came up from the basement, hit the rooftop with a passion. Bad bitch with some good credit and a good sense for the fashion. Dope blowing with the left hand, ass gripping with the right hand. Uber share to the airport, I'ma hit you back when my flight land. I'm in the mood for a switcher. I hit the function, hit the rosé till I hiccup. I hit the stage and leave with money, that's a stick up. She picture perfect, so I told him I'ma flick up. Bill, I'm in the mood for a change up. I leave the city and return with my change up. They got amnesia, don't remember how they played us. They wanna knock me down, but somehow I just stay up. I don't know where you go,
Ирэх авах. Эгөө тэнцэний шилэг дөрөв багийн тоглогчдод маань ихэдгээд бэлэн болсон байна. Улаанбаатар огт амжилт хүсье. Let's go. Өтгчтэй Улаанбаатар Super Quest 2023 тэмцээний семи файнал буюу шүүгийн дөрөв. Ийхүү ихэлж байна. Эхний тоглогчдоор Улаанбаатар MFC Energy болон Японы Utsunomi Ax 2 багийн тоглогч болно. За манай багийн хувьд хэм бол за сүүл Utsunomi-тэй таарч тоглох. За би нэг би боруу санагдвал сүүлийн цэгүүгийн их дуулах дээр тааж тоглоход манайх 21-18 байна уу 7 гэж хэлж дутуу гаргаж хожиж байсан сүүлийн үеэр. За тэгэхэд бол гэтэн Utsunomi Yabagi-ийн бүрэлдэхүүн бол өөр үсэн Атаносо болон Миликович хоёр байгаагүй, Попович, Самарзич гэсэн хоёр серв тоглогчтой тийм бүрэлдэхүүнтэй байсан. За дэлгэрний юм отгон жаргал Миликовичийг за энэ дэр. За за отгон жаргалыг контакт авах байх гэж дод нэг тэр зүгээр нэг ирчээрээ хүчтэй гаргачих шиг боллоо да гүнгөө. Ясуко Сайто доор Атаносов төгсөн. Заагаар ус хөл дэрэн төрчихсөө. За Атаносов бол одоо отон жаргал бол манай дэлгэрний моёрын өдөөс бол одоо тэгж дуураараа тоглохгүй хаа. Би өчрөө тэлхэд бол хэцүү. Гүр нэг өндөр намын зүрх гарахгүй бол юурын хэцүү. За тэг. Гүнгөө авсан Ясуко Сайто Атаносов хоёр дүндөр гарч ирээд ихний оноо авсан. Ясуко Сайто. За энэ дээр Стив Сүрийг бас нэг зөрөөд орчуулах хэцүү. Хурдаар бол бүрэн дүрээс өгчих боломжтой. Сүкө сайт 2 өнөө шидэлт амжилттай болсон. Дэлгэр нэм. За гаргаж ирж байгаа тогтчих хэрэгтэй энэ дээр. За тогтлого амжилттай байна. За тооны хэрэгцээ 2 төр тэнцсэн. Сүкө сайт Атаносов төгсөн. За Стив Сүрийг гоцлоод авчихсан шүү. Мисмач үсцэн байгаа. Тогтлогоо гаалцсан. Самраас утга жаргал дэлгэр нэм. Тодор байрлалог нэдсэн байгаа. За гарч ийл гэж дэлгэр нэм маа. За та салгасан. Тогтлогоо тооцсон. За уг нь тоглолт их зүүн төр зүрхтэй айлвж байна да. Ерөөсөө ингээл одоо яг намхан тоглогчдын доороо гаргаж олзож авч байгаа л гэх тоглогч. Хэрэгтэй. За давасангүй давасан бүгэн дэлгэр нь багийн ахлагч. За шидэлт амжилттай болсон. Тооны хэрцээ 4-2. За яг энэ өнгөрсөн шатанд бол за энэ дээр Сүкө сайтын тоглоом амжилттай болсон. Гүүцэд хизүүлтэй манай тамирчид ялч. Маш хурдан Япон тамирчдээ одоо яг Япон тамирчдээ гол даваа талныг 21 минут дурш одоо ингээд тасралтгүй нэг чигт ажиллагаагаар ажилтдаг. Хамгаалт тоглоом маш хурд ерөөсөө ирчээ алдна гэж байдгүй. Энэ нь бол тэдний гол даваа тал болж чаддаг. Ясуко Сайто чөлөөтэй шидэлдэг гүйцэтгэн. За шидэлт амжилттай болсон дөрөвдөр тэтсэн. За манай залуучдын хөвгөл өнгөрсөн яг өнгөрсөн өнгөрсөн шат.
Шүгүүн аймагт болохоор Японы нөгөө нэг том хөдөлсөж Сайтама гоолж авсан бол Асрамаиг бол манай замхан юмсэ энэ шиг 10 жилийн хайрцад тойдсон. Бликович Асинза шилдэг шилдсэн амжилтус өөр төрөн бөмбөгөөр хоёр дахь болж дээшээ толцоо дахиад өгөхөө гацсан шүү. Эсвэл зүгээр заа даавар энэ дэр 90 дараад өгөх хэрэгтэй байдаг. Сайхан шахаад өгөх хэрэгтэй. Заа толцоо амжилттай болсон. Гондлон шахсан даа ярина. Ерөөсөө ихээ ихнээс нь авахулаад даруулцаад гэрийг нь дараа тоглож хэрэгтэй. Бликович Деки эсрэг за хөдөлөөр тоглож хийж үзэн тэ Деки. За нэг фэрстарт удаа шийдсэн. Шилдэлтэн амжилттай болж байна. 5-6. За доор отгоо за их бүнгөө хол авцсан араас тэмчсэн. Бликович сайто. За тоглолт л ихгүй ихэлсэн. Манайд л бол бүх зүйл өөрөнд шийдэгдэхээр байгаа л харагдаад байна. Гэхдээ Японы одоо яг энэ багийн хувьд бол шийдэлтийн үе маш өндөр онцолтой баг. Стив шийдэл амжилттай болсон бүгдлээ тэмцэл замаа давтлагчаас гарсан байна. За авирмит талбайтар гараад ирсэн байгаа. За заслаа маш сайн болсон шүү сая. За Атанасов дээр хамгаал сайн болсон. За гэхдээ хамгаалагчийн биенээс манай дэлгэрний мас бүмг гарсан болов хэнээс гарсан бол. За энэ дөр отхон зарлаас гарсан байна. Гэхдээ отхон зарвал дэлгэрний 2-ын голд орчод. За дээшээ цагруу тоглох хэрэг бол хэцүү хэцүү. За Меликович Аврагийн зэрэг за Авра энэ дөр бацрыг анхаарал алдсан шүү сая. Цоторолыг хурдааруулах дутаад байхгүй байна манай Авра. Дэлгэрнийм за энэ дөр өөрөө түрүүд явчихвал. За 3 секунд уугаараа шахацаасай. За энэ яг өнгөрсөн үлрэлээс авахгүйлаад энэ 3-3 уусан нэг зарим дүрмүүд бол шинжлэгдсэн байгаа. За өмнөх хуучин дүрмээр бол 5 секунд энэ нуруугаараа шахаж бол тоглож болдог байсан. За тэгээ энэ нь бас тоглолтын хэтрхийн удаашруулалт байна гэсэн үгслэр 3 секунд уусан байгаа. Хугацааны хувь багасаа. За Меликович цовсол оноо авсан шүү. За ингээд цул оноо алдаад гэж болохгүй. За ажиллаад өгөх хэрэгтэй. Авра Меликович эсрэг алдаа гаргацгаа энэ дэр. За Уцуномия багийн 3-р алдаа. Алдааны тоглолтын эхнээс нэгэд өчвөл. За чек дээрс сүрс байгаа харагдаж байна. За нэг славаад маш гоё тойрволсон дамжуу бол олон зэрэглийн тоглоо амжилттай болоодлоо. Өсөнхөө сайто. За төрүүлж үдлсэж болохгүй те сайтогийн эсрэг гатанасаа хоёроос бас шидээд байгаа. Энэ удаа шидэлт нэмсгүй болсон. Олон зэрэглийн самбар. За эргэлт гоё байна. Алхамч гисэн гоё байсан. Араас нь өсөнхөө сайто хаалт амжилттай болчлоо. За бомб готон зэрэглээс гарсан. За дотгоны цагаас нь бас баггүй конслоо тамцсан 9 секундын хугацаа үлдсэн. Яд. За манахаас одоо 2 онооны шидэлтүүд бас мэрсэр ирэх хэрэгтэй. Бас баян тэгж дайрсан шахсан тоглолтууд бас үргэлжлээд болж байна. За доор мис мэч үтсэн. Стив алдаагүй хамгаалц хэрэгтэй. За бүгд бүгдтэй гарцсан. Дэлхийн нэмэр самбар. Дэлхийн дэк өөр бүнг алдцаа. За энэ өрөөд үзвэл тоглолтын ихний тв тайм аут. Ирж байна. Тони ярца 7-7 алдаа бол
За очны үе бол Улаанбаатар МС 2 одоогийн байдлаар бол бүх багийг оноо авлаар төрүүлж байгаа. Хойлоо одоо дунджин 20.5 байгаа. Зариу сайта сулрч шүү. Одоо хамаагүй харуулчихэд гэж болохгүй шүү. Наач зөрөөд орчихно. За доор Атанасо бүмгийг авсан Сүр нэг идэвхтэй хамгаалц хэрэгтэй. За дийлхгүй яалчихв. Эстэсэр 2-0-ны шидэл. За ста Атанасо зөрүүлээ бүр дуудаж гаргаж ирж байгаа л үүдээс шидсэн шүү сая. Мэтэкович дундын за шидэлт амжилтгүй болсон. Эстэсэр Сабрас. За отон заргаал Сүр зайнда гараа гүйтсэн дундын за шидэлт алдахгүй дэ. За энэ удаа шидэлт нь амжилтгүй болсон. Авра хоёрдох болжоор дээш явсан. Амжилтгүй. Юу сайт зөрөөд. За Мэлкович дээр самраас мөнгөрсөн. Энд дээр авра. За алдаа хэрэггүй хэрэггүй. 11-10. Тун заргаал. За нэг сайхан шахаа явчихна. За бүгөөрсөн. 12 дахь нь. За доор алдаа гэв үз. За стэсэр. Спасар зурцсан баг сая. За одоо яг Гисэр багийн яг хурдан жижиг гурван тоглогч нь талбай дээр байна да. Энэ үйлдэлийг хосолтой. Цэмэрхүү шидэлттэй хурдтай багийн эсрэг заа. Тэгээ өөдөөс нь бас хамаагүй зайнд нь харуулж очиод өчлөхгүй. Бас тулахгүй хамгаалж болохгүй. За Марабагийн дөрөв дэх алдаа. Тэгээ ихэл анхааралтай хамгаалах бол болохгүй дээ. Мэлкович нэг тохиолд шидсэн. За шидэлт амжилтгүй болсон. Дэлгэр нэмэ самбар. За доор байрлал эдсэн байгаа отон жаргал. За суулыг өрөөс тавцгаад за хоёр дахь боломжоор 13 дахь оноо Мэлкович зөрөөд орсон. Мэлкович тавцгаан дараа та гаргацгаа. За сая дэлгэр нэмэг яг тулаад очихгүй зөрөө орчоод байна. За Манабагийн алдаа бас их тээш явчлаа шүү. Тавтах алдаа гэдэг бас муу мэдээ. Тоглолтын үндсэн цаг дуусахад дөнгөж 4 минут 26 секунд хугацаа төгсөв. За Марко Миликович. Шидэлт амжилттай болсон багийнх нь 11 дэх оноо. Цэнгэ багийн 11 дэх оноо. Авир мэд. Эстэс өөр өндөрс нэг заслаа авна. Зэрэгцэх зүйлгүй шид. За эстэс өөр шидэлт амжилттай болсон. За бүгд шууд хажууг шумаар гарчлаа. За эстэс өөр яг тоглолт эхсэн цагаас үүш бас нэг яг тухтай найдвартай сулсан хөлбөрүүд бас явсангүй. Тэгэхээр багуудын хөлбөрүүд эхний хэсгийн шатанд бол ер нь багууд бол хөлбраа төдийлний их хил гаргадаггүй. Тэгэхээр тоглолтын одоо яг ач холбогдол сайжруулах тус бол багууд үндсэн хөлбөрүүд одоо нууц цэсрэл дэлгэрчтэй. За, Цугаа Япагийн Японы боё дөрөв дэх алдаа болсон. Тооны ярцаа 13-аар үлдээ нэг өнөө зэрэг байгаад байна. Гатан заргаал Стив. За, маш гоё сулрсан шүү. Стив сул шидэлтээ алдсан. За, Атанасоо гараасан бүгд зөвхөн нүрэн шиг гаргасан. Энэ өрөөдөд төштэй тоглолтын 2 дахь тийм тайм аа эхэлж байна. Must have heard around how that sound. Yeah, that sound good. Tell them break it down. ISO Wendy's in your town. Don't forget the dollar sign. How that sound. Yeah, that sound good. Tell them get in line. Hold it down. Hold it down. Came up from the underground. How that sound. Yeah, that sound good. Sounds good. How that sound. Yeah, that sound good. Sounds good. How that sound. Yeah, that sound good. Sounds good. How that sound. Yeah, that sound good. Sounds good. Send a picture. Let me crop them out. They told us just to авсан. За эсвэл цаашаа тэ шидэлтийн байрлалгаа хүүч нүгэн. За дамжуулалт баг зэрэг таар үрчсэн шүү. За отхон зэрэг гой дамжуулалтаа байрлалаа эзэлсэн. Нэг цог тусаа дэше явсан. Довтолгоогоо алдчихлаа. Атанасовын самбар Миликович. За үрдэ зай гаргаа шидцээ. Шидэлтний амжилттай болсон. Дээрэс нь Стив Сүр. Алдаа гаргасан. Чулуутын шидэлтийг гүйтгэн. За тэгээд алсын цай шилтэлтийн оновч өндөр багууд юм осолтой осолтой яажчих вэ? За авцноми я багийн 14 дахь алдаа. Тэгээд 14 дахь нь уншралчтай. За ингээд 15 дахь нь оо. За дэлгэрнэ. Тэрс ямар хөдөлбөр явах юм бол доо.
За давтхан эсгүүд их доош орсон шүү. 1 секунд хөөр хэрэгтэй. За давтхан 10 секунд хугацаа дууссаа. За одоо хамгаалах хэрэгтэй Улаанбаатар баг маань. Хамгаалах хэрэгтэй. Хамгаалаад одоо давтлагын болгоно бол найдвартай хийх шаардлагатай байгаа даа. За Юсуко сайт опцгаа татсан Марко Милкович гээ нэг зам тусаад шидчихэд байгаа. Отон жаргал. Дэлгэр нь юм. За 20 минут зад мөрөө явсан да. За давтлагын амжилтгүй болсон. Гэхдээ эсрэг багаас алдаа салгасан чөлөөт нэг шидэл. Чиноо Мия багийн тавтах алдаа. За энэ би. Дэлгэр нэмээд яг энэ одоо хүчтэй контакт өгч байгаа үедээ бөмбөө ноо хийн чадвараас өндөрлөө ялцчих. За багийн ахлагч дэлгэр нэм. Ази хошоо одоо удаа дэлгэр нэм. Чөтөө шидлэн амжилттай болсон. Натахасоо Меликович. Меликович ахаа шидцээ. Шидэлт нь унж байна. 17 тохоно. За тэг. Исүкөө сайтаа голцож аваад оцсон. Довтлогоо амжилтгүй болсон. Отгон жаргал төгсөн. Отгон жаргалын давцгаан амжилттай. За Атанасов. Атанасов гээч хол гаргаад байгаа нь бол үгүй юм хэвчих шүү. Юсуко Сайто задлсан Миликович ахаад дизгээ сийцэн байгаа. 19 тохоно очтой. За энэ залуу өнөөдөр зогсоочгүй нэ. Шидэлт үнэхээр өндөр байна. Дэлгэр нэмэн шидэлт амжилттай 17 тохоно. Одоо хамгаалч хэрэгтэй. За бутгатай тал байд. За бүгнээс тасрах төгсөн шүү. Маш олоо шидсэн. Марко Миликович. За энэ залуу хэдий хийчвэ энэ тоглолтод. За энэ бас ялч уур чадвар тасарсан төлөвчлөлтөө. За сербийн зэрэг залуучуудын наснасны шигшээ хөвтөс тоглоод үзсэн. За тэгээ бүр 23 насны дэлхийн аваргын үнцэтэй төлөвчөөр нэрлэгдэж байсан. За өнгөрсөн жил бас Сүхбаатар челленжер дээр энэ багт манайх нутаг дээрээ хож гэдэж байсан эсхий шатнал. За тэгэхээр бид нараас Цэбогийн их тулд тавьсан байсан бол энэ удаа Улаанбаатар хоттой бас хэрэгүүд ажиж хүлээлээ.
За үзэгчтэй хоёр шүүгчийг бидгэнд даруулж байгаа нь Тацуа Нагоши боо Японы шүүгч, за тэгээд Эдэл шүүгч, Малайз улсын шүүгч. Тоглолтын шүүн дэслээ явуулахаар болсон юм байна. За Футиан багийн хувьд шүүгийн амдар манай 21 насны залуучуудын баг болох Амглын ММС-дээд ааж тоглож байгаа. 2021-ийн хайцаатайгаар хожим одоо энэ шатанд бол шүүгийн дөрөвд гарч ирсэн байгаа. За бас тун лигүү тоглолт болсон до тэдний үд нэг цочроо нь гарсан тоглолт болсон. За энэ дээр алдаа гарсан. Эхний алдаа Футиан баг эсэрж байгаа юм байна. Вэрмүртийн алдаа. Эх хоёр. За кадра, кадра бүгд байгаа. Надрас нэг гарч гаад за өөрө шир шилтгийг явуулчих юм. За шилтэл амжилтгүй болсон. Бүгнэтлэг тэмцэл. За давтчихээс гарсан гэж үзсэн. Футиан бүгд очно. Яшаньюу гал чикен дээрээс Wander Horse. Wander Horse их батрын эсрэг нэг эсрэг нь тоглож үзсэн болов уу. За Вэрвурт гараад гэсэн. Вэрвурт хоёр оос шилтэл амжилтгүй болсон. Доор. За Шаньюгау нэг мөргөө тээш явсан. Дахиад амжилтгүй. За инхватрын эсрэг бол тийм амар бишээ. За тэгээ Вэрвурт. Инхватрыг самраас бөмбөг авах үед алдаа гаргаж та. За энэ дэрс гал болчихсон. За инхватр. Зүрхэд их хоёр хөвлөр дээрээс маш гол сулрсан. Шилдэл амжилтгүй өөрөө хорт боломжийг үүсгэх гэсэн. За Wander Horse туршлагатай тултаал. Араас нэг тоцорсноо мэт шууд бөмбөрөөс өгч байна. За их хоёрын алдаа. Сайн заслал тойрох дээр. За энэ дээрээс араас нь зурцсан Wander Horse-тэй. Вэрвурт. За Вэйсан. Вэйсан. Вэр урт төгсөн илүү алхамд. За одоогийн байдлаар тоглолт эхлэх өмнө 1 минут орчим хугацааны хугацаа бол өнгөрлөө. Анганы самбар бол хөдлөөгүй байгаа. За анан туг нь өнгөрсөн тоглолтын шидэлт бол үнэхээр сайн байсан шүү дээ. Яг л нэг өөрийгөө мэдэрсэн байгаа харагдаад. За энэ дээр инкватор. За өөрийнх нь нэрээ уцуулсан тоглоом амжилтгүй болсон. За доор нөгөө талаас шууд байрлал эзэж байгаа бөмбөг дуудсан инкватор эсрэг бол хэцүү хэцүү. За давтхааны алдаа. Вэйс ангид заслаа буруу тавьсан. Хөтөн багийн 3 дахь алдаа. Алдаа маш их тийш явж шүү бас. Сайн мэдээ. Зяанад өөр бүртээ гаргаж иржгаад. За өөр бүрт бөмбөгийг хатгаж хажуу үе шүмгаар гаргасан. 10 секундын хугацаа болсон. За нэг хөлбөр дээрээс нэг найдвартай сулрах хэрэгтэй байна да анад. За бацхангоос нэг цэслээ аваад. За давтлагын алдаа. Инхватер сая тэр. За ша хамгаалагчаас яг салах үедээ араас нь өөр үртийн сайд бүлгэцэн. Wander Horse. Wander Horse. За өөр үрт төрж гарч байгаа бөмбөг авсан. Өөр үрт доор Wander Horse байрлал үлдсэн байгаа. Анди эсрэг. За анди эсрэг унаа шидсэн. Яа шидэлт амжилтгүй болсон. Тоглооны 12 секунд хугацаа дууссан. За хоёр багийн тоглолт өрн эхэлсэн цагаас хойш хоёрс нэг хамгаалалт зохиосон. Маш их тоглолтыг айлтлаас үүсэж шүү. Ананд за өөрө шинэ удаа шидсэн. Анандын шидэлт амжилтгүй болсон. За уугүй сая кадро доош ихгүй салаг үүсэн шүү. За алдаа гарсан. Марабагийн бас 3 дахь алдаа авчлаа. Вэрвурт, вэрвурт. Дадсан дохны амжилтгүй болсон. Тэнийг ав гумгаа шууд чицэн шилдэл амжилтгүй болсон. За бацлахуутай самрын бүмний төлөө тэмцсэн. За юутэйш бүмгийн талбай дүлдээсэн. Wander Horse. За зүүн дараа явсан. За хамгаалт сайн болсон гэдэг. Wander Horse илүү сайн болсон. Бацлахуу шидэлт. За инхватер бүмгийн талбай дүлдээсэн. Вэрвурт хурдан та бас яалч хурдан шүү вэрвуртөө. Инхватер анан За энэ дээр угнаг шинийг угнаг хөлтөрнө тоглолт яа гэвэл за шидэт шидэт амжилттай болсон ариун мултын ананд за дээрэсний шидэлт үе яа та за энэ дээрэс
За өрөөсөө амд гээд яг бүр хамгаалагчаас яг бүр харсан биш яг ирж байгааг нь. Заслаа төрөө ирж байгааг нь харцгаад бүр ухтуулаад өөрөө ингэ шидэлтэй хөвлөлтийг хийцэн. За бас маш гоё сэргэлэн тоглолтыг үзүүлсэн аа над. За чөлөө шидэлт. Шидэлт амжилт багийн 3 дахь хоноо. Шинэ баа бацолбогийн эсрэг за нэг мөргөд орсон энэ Титлэн багийн тамирчид бас манай тамирчид би хүчлэн бац гэрлүү харагдаад байна даа. Жохон цузаан фитээ харагдаад байна. Ананд ахаа залтан дундасаа за шидэлтийн удаад утсан Шанюгао бүмгийг шууд аваад автуулсан тохон дээр анд ада гаргацгаа. За анд хамаагүй тэгжлэхгүй техник алдаа авна. За шүүгч рүү хамаагүй тэгж хүчтэй очиж болохгүй шүү. За хоогн энэ дэр алдаа байхгүй. Бүмгэнд нь л үрс юм шиг харагдчихлаа шүү сая. За чөлөөтөг шидэлэг Фитэнэ багаас Шанюгао гүйцэтгэн. Шанюгао. За чөлөө шидэлт амжилттай болсон. Тоо 3 дээр тэнцсэн. Бацолбоо. За бүмгийн өөр төр хэцэхгүй утаагаад шүү бацолбоо. Хэцүү байдалд орсон. Инкватор түүтэж бүмгийг атгуулсан инкватор хэцүү байдлаас автсан. Ондотри инкватор за бацолбоогийн бас яг хамгийн сайн хэдвч үү тийм. Өрөөсөө эсрэг багийн анхаарал алдаагүй юу араас нь зүгээр бүмгийн очоо атгаад татгаад аваа өвчтөг. За та садгсан инкватор. За энэ инкваторын тоглоо за өөр Заанад бүгийг өөрсдөө инкватор бүгийг чиглсэн. Боцолбоо залтнуудаас шийдсэн. Шидэлт эер болсон. Өөрөө бүгний төлөө тэмцсэн. Зуда хамгаалалтын барилгыг авчих хэрэгтэй. Вандерс тендер суларцсан. Нэг илүү дамжилт вэр бүрт хамгаалагч харгалж байгаа шийдсэн. Вэр бүрт шидэлт дамжилттай болж байна. 6 дараа тэнцүү. За инкватор бас халтарч шүү. Улан шахуулсан байгаад за доор инкватор бүгд өөр шийдсэн. Инкватор Чулуун Баатарын инкватор 8 дахууно. Дөрөв Шанюгао шилдэл амжилтгүй болсон. Инкватор нэгцэхгүй шидсэн шүү. Шидэлт амжилтгүй болсон. Вэр үртэн самбар. За энэ бүгэ авчлах. За авсан шүү. Инкватор нэг цалан дээрээс. Инкватор заараараа үгэн дамжуулдаг гаргаж өгсөн. Сайн хитэ. За хитрхи. Одоо жижигхэн зай байтал та. Хэрвээ саний дамжуултыг авсан бол кадра яг одоо цагирныхаа доор орчин. За шүүгчдэр яг бүмг хинээс гарсан бай гэдгийг бас хоорондоо ярьж явах шиг байна. За давтчихчаас гарсан. Андро Орст.
За илүү бас хүн шүүгч төж байна. Эдийг юу шүүгч. За энэ дэрс за тийм бүмгэ нэг үсрэв бууцсан. За тийм байна. Энд дэр бол хэлэх байна. Бацуулхгүй чекэн дээрээс сэхвэр бүмгийг авсан. За ананд за зайр өгүүлсэн. За энэ дамжуултууд их онцгүй өрөөд наа манахаас. Энэ үг нь ихгүй үйлбэр. За шинийг авах сабрас бүмгийг авсан. Вэрвүрт нэг тохоод нэг тохоод анд хүл алдсан. Вэрвүрт шид дамжуулгүй болсон. Ихвэрийг самбраас ашиглаж маш гоё юусэн шүү. Ихвэр за нэг эргчүүл одоо яа гэм бол за нэг гурван бүлгөөгээ дундын цаа шидэлт явуулсан шид дамжуулгүй бацуулхгүй. Хоёр дахь гол маш сайн зүтгээд өөрө шийдсэн шидэлт амжилтгүй. Бүмг ахаад их хоёр төр ирсэн. За вэрүүт энэ араас татсаа сайн. Хүтэн багийн 6 дахь та. За бас базарыг одоо контролаад чиглэж шүү хүтэн багийн хувьд. Анан залтан дундаас шийдсэн шидэлт амжилтгүй. Инкватор тоцгоо муу оночгүй болсон. За бүгд задлахаас гарууг шун гიშгээг юм байна. Вэзан. Шинюгао хоёроо шийдсэн. За энэ дээр Анандын санагчд өөр төрөл хэрэгж үзлээ дээ сая. За энэ дээрс. Харж харж байгаа яг Анандын хэрэгтэй давхцуулаа шийдсэн. Тэгээд гар нь бас их урагшаа гарсан биш үү Шинюгао. За шинийг авчлууд хоёр шилдэг үзтгэн. Яг нэг шилдэлтэй алдсан. Хоёр дахь шилдэлт нь за амжилттай болсон багийнх нь 7 дахь ном 8 7. Их хоёр одоо доош кадр зөрүүлгүй. За дамжуулалт. За Wanderers team бинээс гарсан байна. За энэ тэмцээнд Финац одоо эхний хоёр байр чадгарсан хоёр баг нь 5 сард зохиогдох Манилагийн их тулгын эрхийг авна. За Ананд эндээс ахаад нэг удаа шилдэлтийн уяалт авсан чөлөөт хөв шилдэг үзтгэр. Ананд эхний чөлөө шилдэлт амжилттай. Агийн 9 дэх ноо. Румбалтын 2 дахь жилийн шилдэлтэнд замуу амжилттай болсон 3 оноо зэрэг хөрсөлтөө биелүүлсэн шүү. Одоо хамгаалтын ажиллагаагаар нэг жоох нэмэгдүүлж хэрэгтэй байна. Вэрвүрт. Wanderers. За тодхой гацаа сайн хамгаалт болсон. Бацуулбаа суулын хөв шидчин. Бацуулбаагийн шидэлт за хүчтэй гарц Wanderers-ийн самбар. За талсан Вэрвүрт. Вэрвүрт их тухгүй шидүүлсэн. Аяр бол урж байна. За илүү алхам болцсон дээр. За сүүлийн хөл тавилтэл илүү уучлаа да. За
тоглоом ирэх сайн, тоглоом амжилттай болсон. Wanderers-ийн дор чекен дээрс нэг бөмбөг дуучихаар бас эвгүйтэй. Өөрөөр хөлийн ажиллагаа бас маш сайн төлөвлөгч. Инкватер хэцүү байдлаас гарын давуулаа шийдсэн шидэлт. Зааса бацалгаа өгнө авч боломжтой байгаад харагдаж байна. Wanderers одоо бийдээ явах уу? Задалсан. Шенюгао 2 онооны шидэлт угаагаад гарч байна. Бацалгаа бөмбөгтэй. За доор инкватер бөмбөг өгсөн. Вэрвүртиг эсрэг бол тоглож байгаа инкватер. За маш хоталхаад За цаг руу явуулсан. Угаагаад гарсан. Гэтэ бөмбөг манай багт үлдсэн. Тоом ярьца 19. Тоглолтын үндсэн цай дуусахад 2 минут 52 секунд хугацаа өнгөрсөн байгаа. Маш бага өнөө автаа тоглолт болж шүү. 7 минут хугацаанд нэг юрдэ 19 оноог л авсан байна. За энэ дээр бол нэг сануулга өгнө. Яг чеклсэн бөмбөгийн бүрэн эзэмшээг байхад дараас нь гээд хамгаалалт хөдөл хийчихвэл нэг удаагийн бол сануулга өгнө. Импотер. За энэ дээрс өөрөө гарсан. За довтлогоо бол устцсан. Хөлбөр бол устцсан. За манад 3 секунд хугацаа өгч байгаа сасар багт. Жан бөмбөгтэй залдан дундаа шийдсэн амдын шийдтэй амжилттай болсон Вэйзан. За Шенюгао. Шенюгаогийн шийдтэй амжилттай болсон. За Футян Баконы төрөлхийг өөрсдөө талдаа авцсан шүү. Экватор. За Вандерорс тесрэг. За нуруны өндрийг маш гоё ашигласан. Одоо хамгаалах хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй. За бөмбөг өөрөөс нь гарсан, өөрийнхөө хөлсөөс нь гарсан. Ян бүхтэй өөрөөр хамгаалж байгаа. Анан ямар гоё өөрөө степ бай. Тоглооны төсөлдсөн гоё байна. За хуцаагаас сансар баг 1 ононы төрөлхийг өөрсдөө талаа авцгаа. Вэр вэр. За шидчихгүйтэй залтан дундасаа. За их баярыг алдаа гаргасан гэж шүглүүлээс юм байна. 6-д галдаа. Футян багийн талууд галдаа олсон байгаа. За тулгарсалжуулагчийг бид бүхэнд харуулж байна. За манайхаас шүгэн дөрөвт 2 баг гарсан Улаанбаатар MVC болон Сансар MVC. За тэгээ Улаанбаатар MVC-с Японы Утсуноми яд хожилт хүлээгээд энэ тэмцээнийг бол өндөрлүүлсэн байгаа. Wanderers хөөргөд автсан. Тоаро 2 дэх тэмцээн. Ананд вэр үртик нэгт даад зардан дундаасаа шийдсэн. Ананд шийдэлтэй амжилттай болсон. Ахаа 2 чөлөө шидэлт өөрт нь ирнэ. За энэ нэг үлдэрээс өчтөрөөс сэсгэн шат нэм хөшөлтөд гүйцэтгэж амжилттай болгосон шүү дээ. За. За энэ залуу өнөөдөр мэдэрсэн байгаа мэн үү? Үнэхээр гоё байна. За тийм эсрэг удаа их өөрөө хамгаалж байгаа тоглогч хөдөлгөөний гол шүү дээ. Маш гоё мэдэрсэн ахаа чин Шанюг ав техник алд өгчүү сая. Шүгчин залт. За анад 2 шидэлт тийг бол гүйцэтгэн Футябагийн алдаа 7-оос дээш болсон байгаа. Зяанад эхний шидэлт зяад дутуу гарчлаа. За их хичээгээд байгаа харагдаад шүү анди. Зарим бол яанад 2 дугаартай шидэлт. За 2 дугаар шидэлтэд муу алдсан. Wanderer Samras. За зүгээр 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 хамгаалч хэрэгтэй. Зүгээр л хамгаалч хэрэгтэй. Wanderer за энэ хөдөлгөөн ууг нь энэ тоглолт их хийж байна да. Яг баруун дээр хчих юм шиг болоод гэд зүйл дэрго дарж орчод байна. За цэвэрлэх байгаа, цэвэрлэх байгаа. За сая энэ яг шүүгчтийн заалт буруулсан. Сая цэвэрлэгүүг нь мэдээ тэнхватер яг дээш нь явах гэж байгаа юм шиг болоод буцаага задсан. Энд дээр шүүгчүүд шүглүүлээшлээ. Энд дээр бол яг шүүгч 100% буруу. За тэр энэ дээр тэр цаан шүүгч бол цэвэрлэгүү заалт өгс. Энд дээр дээш нь явчлаа гэж дуу шүглүүлээсэн. За энэ дээр за тэгнэ манай багт хүмүүс сайн үйлдэлээ 100% шүүгчтэй буруу. Тотцоо багт хүмүүстэй хэмжээ. Тэгвэл
За тоглооны цай тусгал 6 секундын хугацаа. Ананд, Ананд. За буцаага дотоо нэг баран тургоо ирэхгүй. За хүү юм байна. Өөрөд дайрсан. Тоглоо өнөчгүй болсон. Вэрвүрт. Вэрвүрт. За доор мисмач үүсцээ ядчихгүй. За их хоёрыг бас гоолдаад авчих хэцүүтэй баатар уурштай. За доор зөрөө эквадор пунктуудад авсан. За нэг ирэх гэж үзээд дамжуулсан. Эцэггүй болсон. Вэрвүрт тэр чигээрээ зүүн дайрсан. Адлаа гаргацсан. За давталгаан тэгээд орчлоо. Манабагийн за 6 дахь алдаа. За уурштар 7 дахь алдаа болчих юм байна ингээд. За вэрвүрт класс найж үтэй болчих юм. За сүүлийн 1 минут хугацаа үлдсэн байгаа. Айлхал багийн алдаа 7-оос дээш болсон. Вэрвүрчлүүд 2 шидэлтэг үлдсэн. За өнгөрсөн тоглолт вэрвүрт бол нёгийг алдсан шүү дээ чухал үед. За энэ үед эхний шидэлт нь бол амжилттай болчлоо. Вэрвүрт 2 дахь чөлөө шидэлт. За 2 дахь нь муу амжилттай болсон. Бацулбоо. Инкватор, инкватор вэ цангийн эсрэг бол тоглон доо. Бүлтэрээ ажиллаад хэцүү байлаас довтлсон довтлох амжилт болсон өөрөө өрдөх боломжийг үүсгэн. Зя бацалбаруу чиглэсэн дамжуултыг. Ачлаа. За 45.9 секундын хугацаа. За Ананд Вандер Орстын бүлтэр бол боломжтой шүү. Вандер Орст тийм хурдтай болох ч биш. За стандартэрэг вэрвүр цөлөөд авсан Анандыг Ананд хурдаар илүүрэх 8 дээр Вандер Орстыг. За болсон. 15 одоо нэг хамгаалч хэрэгтэй. За энэ шийдэлтийг шийдүүлдэг штэ вэрвүрт. За ийм нэг залтан дундуй яваад ийм нэг шийдэлтүүд бол сайн сайн ядчихв. Бацолбоо хэцүү байлаа шийдсэн. Ананд инхо Ананд хоёроос Ананд шийдэл амжилтгүй болсон. Инхотер ахаар боломжийг үүсгэх хэрэгтэй. За энэ дэр бүмбэг ирсэн. Нэг үлдээрээс шийдсэн. Шийдэл амжилтгүй болсон. Дээш нэг оноо авъя. За угаагаад гарчлаа. 11-10 секунд. За за экстер үзэгчтэй. Хятадын Фучан баг. За энэ жил бас дэлхийн 3-3-ийн өрсөлдөлд томоохон мэдээлэлийг өгч. За өөстө Европын том тоглогчтой мөнгөө зодчих өөрсдөө гинэдэй. Илсүүлсэн энэ баг маар экстер. Эхний мөрөгчтэй тэмцээний үүдэж Минадруу шалгарч байна. За манай харин Монгол улсын Энэ тэмцээд 6 баг оролцсон. Шүгэн дөрөвт 2 баг нь үлдээд хоёулаа шүгэн дөрөвт нас энэ тэмцээний өндөрлүүлж байна аав зүгтээ. За финалийн шатанд харин хэдтэй Футян болон Японы Уцуномия гэсэн 2 баг тоглох нэ. Making it to the finals, and how was the game playing against Team Sansar? Really tough. We know Sansar is good, number 5. It's a really good player, one-on-one, and we know this from the start, and he made crazy shots like he always does, and I'm just glad at the end we came out of in the top. What are you expecting from the finals? A win. Thank you so much. Good Thank luck. You. Thank you.
ханчи нажаг чичин энд лобад эгчино маргаш нарын битэг тэг хүмүүс эн шинэл тэгэр нэг энд хотын хара бод өрнжино тэг яг нэг тэг яг нэг тэг яг нэг тэг яг нэг царик хийдэж байтэн хөгжмөө чамглаад бие суллаад нүдэ анаад хэв амсгаа гүнга бат гарах юу мэдэрч байж сайхан зүйлийг энэ чайлдаг царим нэг мөн зүйлсийн дандан хүшнээс намайг чөлөлдөг гайжмаа соохор хүн харам бош дүрдийг үзосод мэд мэдрэгдэг наашаа чингүүдэл бол ядарсан цаг тамаг өрсөлдөх маш хүштэй нойны ам чингүүдэл бол бух цаг үй дэлэм шиг ош мүн бүх энгийн тойрны чан чингүүдэл бол эрэгчлөө гэж шашармаар байгаа гэн нэгний дуу чингүүдэл бол гэж нэвтад цэгтөл манай дагийн чингүүдэл чингүүд надад нэвтэг амдрил кэдэг чинээс этгэл яг одоо төрж байгаа торгон мэдрэмж эхэлдэг надад нэвтэг амдрил кэдэг чинээс этгэл яг одоо төрж байгаа торгон мэдрэмж эхэлдэг цаг уу цаг үе чөг бай маш удаан бидэрсэн агаар мантлаас огтургүй царыг хийдэж байтэн хөгжмөө чамглаад бие суллаад нүдэ анаад хэв амсгаа гүнга бат гарах юу мэдэж байж Миний өрөөс намайг орхоод явах билээ.
их туулга тэмцээний эрхийг авж байгаа. Хоёр хогтой аавчтай халуун тэр баяр хүргэе. Нэг тон шот дундын зай шидэлтэн амжилттай. За тэгээ энэ хүү тэмцээн нь бас хэдийн супер квест яг уу жижиг зэрэглэлийн мэржлийн ангилалтай бол жижиг зэрэглэлийн тэмцээжсэн. Тэгээ олимпийн явна авах хэд бол одоо маш том түлхэц болно. За тэгээ ангистер одоо энэний дараа чи одоо манилагийн их дуулах орон тэндээс бас багууд олимпийн ирэх цуглуулах оног бол авах боломжтой байсан. За Марко Меликович доор Атанасов төгсөн тоглоом амжилттай. За Атанасов үүдээ 2 м 5 см өндөртөө маш өндөр тамирч чаалж үвэр бүрт. За гол амжилт гараад төгсөн Атанасовын гар урт байна. Йосуке Кайдо. За өөртөө зай гаргаж гад 2 орн шилтийг явуулсан амжилтгүй. Wander Horse мөнхтэй. Өөр өөрт хуцаага задлсан Wander Horse нэг хийцэн байгаа. За хумаад орсон. Өөргөө довтсон тоглоом амжилтгүй болсон. Атанасов бүнгийг хатгасан Меликович. Меликович зовцоога задлна. Загүй юм байна. Өөрөө их хэцүү байдлаа шийдсэн. Дайн тоглогч өнөөдөр бас өөрөө шийдэлтик барьсан байгаа. За энэ өнгөрсөн яг энэ өмнөх тоглолт шүрүүдөр дээр одоо манай Улаанбаатар MMC-ийнс тоглолт 2017-д яарцад утсан юм яа хойдсон. За тийм Марко Меликович хоёр дараа саасан зай шилдээр манай багийг өнгөрсөн тоглолтсон. Харин эсвэргээрээ Футян багийн хувьд Сансрын MMC энерч багт их хүндхэн тоглолтын араас 18-15 яарцад байгаа. Хожлолж за хожил авснаа. Финалын шатнд бол шалгарсан гарч ирсэн байгаа. Я танасоо доцгой амжилттай болсон. Багийн дөрөвт хоно. Дөрөв
Шенюга өчигэн дээр зайвсүгөө сайтад түүний хамгаалалт өгч хүм байна. Wanderers Werewolf. За зүүн талаараа яваад орсон. Гоё дамжуулт гаргаад өгсөн. Wanderers-ын тоцгоо амжилттай. Исүкэ Сайто зөрөө томоод орсон. Задлсан. Руяма Сайто 2 оноо шилдэл амжилтгүй болсон. Исүкэ Сайто их идэвхтэй байна. За тэнд алдаа гаргацсан. Медакович араас нь зурцсан сая. Шенюга ав. Wanderers. За энэ дэр би үчир бүрэн илүрчих. За ер нь Атанасоос бус 3 тоглогч нь бол Wanderers дор байрлаа эзэж. Бүгдийг тэгээд шихаа шихаа гаргаа авчих л да. Медакович 2 орон шил дамжлахгүй болсон. Wanderers самбар. Werewolf, Tibo Werewolf, Werewolf доошоо зөрүүлгүй хэрэгтэй байсан. За Шанюга авзалсан. Цогцол шидсэн. Шидсэн байдал тулсан. За Фучан зөрөөл онооны төрөлхийг авсан. 6-5. Марко Милкович маш гоё зөө өртөө цай гаргацсан шүү. Шидэлт амжилтгүй болсон. За доор бүгний төлөө тэмцэж Шенюгав. Алдаа гаргасан. Атанасов дээр гаргасан алдаа. Юсуко Сайто, Юсуко Сайто дээр дорсон. Тоглоо хаалтанд орсон. Wanderers. Werewolf. За буцаага задсан Wanderers сулраад шидсэн. Шидэлт амжилтгүй болсон. Wayzag 2 дахь боломжоор 3 дахь боломжоор тээш яваад. Багийнхан толоо тохоног авчирсан. Зөрөөд Марко Миликович. За Миликовичийн насын зэн шидэлтүүд нэг тоглолт дээр нэг таарах байгаад үгүй. Өөр дууг нь хангалттай зайг бол гаргаж чадаад байна. За үзвэл тоглолтын эхний TV тайм аут энэ өөрөөр ирж байгаа юм байна. Going back now, future expedited now. They won't lend a hand now to see us on the map now. It's time to act out. Here we go. So check in the rest. Let's go. Юсуко Сайто. За Атанасов. Атанасов тоглоом амжилтгүй болсон. Бүгний төлөө тэмцэлтэй бүтэл бүгүүлсэн. Werewolf. Werewolf задлсан. Шенюга ахаа нэг задлна. Werewolf сулраа шийдсэн. Их хэцүү байлаа шийдчихлээ шүү. За энэ дээр ямар нэг алдаа байхгүй маа. Шенюга нөгөө. За Атанасов болсоо өөрийг нь түлхсэн л гэж үзээд ах шиг байна. Марко Миликович, Миликович. За наа Юсуко Сайто. За Атанасов доор өгцөн. Энд дөр Wanderers зэрэг бол тоглож байгаа. За хоёр дахь голчор тээш явсан. Багийн 6 дахь оноо. Шенюга ав. За сая өөр шууд тээш явчихвал өгнө. Маш том зай байсан шүү Wanderers. Werewolf. Буцаага Wanderers. За их дамжуултууд яваад наа хөтя багаас өгнө. Өөрөө дотлогоо төгсгөх боломжууд бол хангалттай гарч ирээд байна. Дамжуулт баг зэрэг ихтэй байгаа л хэрэгтэй байна. За Риома Сайто Миликович сулрсан. За яг чекэн дээр шидсэн. Шидэлт ахаа дамжилтгүй. Атвер. За одоогийн дээр цэвэрлүүлэхгүй гэхээс хаан тоцгоны цагийг хашаад багасаад өгөх хэрэгтэй. За ингээд бөмбөг цэвэрснээр хараад тоцгоны скуд ерөөсө 6 үлдсэн. Энэ бол бас 3-3-ийн одоо маш том хамгаалалт хэлмэнд нэг ээ. За экстер тоцгоны 12 секунд хугацаа дуусчлаа. Бөмбөг 38 яаж шилдэнэ. Атанасов. За, хөлбөр дээрээс Юсуко Сайто сулраа шийдсэн. Шидэлт байндаа туссан. Тоо нэндэр тэнцэж байна үзэгчтэй. Wanderers Шенюга ав. За, гүлтэн дундаас ихийгүү байдлаа шийдсэн. Шидэлт амжилтгүй болсон. Wayzag хөдлөх боломжгүй Wanderers гаргаад өгсөн тоглооны ядаа гэж үзье.
За Милкович. Танасоо руу гаргаад өгсөн. За Шанюк Аус бүм гарсан 7 секунд хугацаа тоглох хязгаар тоглосон. За Шанюк Аут нэг удаагийн сануулга өгсөн. Бөмбөг чиглэлд яг дотлогчийн гартыг бүрэн хүч дэрэг байхад хамгаалт үйлдэл эхэлсэн. Милкович дунд дээр шилдэг амжилтгүй. Өөр үр заслан дээр суларц. За 2 оны шилдэг явуулсан шилдэг амжилттай 10 дахь оноо. За өөр үр бол яалчгүй одоо энэ тэмцээнд бол Футян багийг яаж гол тоглогч нь болж чадаад байна л да. Яг жоохон муухай гар хэсэг бол бага юу одоо чирэм чирдэг. Яалчгүй тэр тоглогч нь байгаа юм. За хэсгийн шатанч төр саяны хасагдсан шатны 2 тоглогч гэдэг үнэхээр хэцүү байдлаас энэ Тибо Вэр гүртэл ерөөсө багийнхаа хөшлийн одоо гол төлхөр нь байж бол чадлаа. Матрош за баруудд дангалттай за гарцаа. Дотгоог алдсан Вэйзан бүгнөлтөө тэмцсэн. За Вэйзангаас бүм гарсан гэж шүүх цааж байна. Марко Милкович, Вэйцангийн эсрэг за хөлтөөр нь бол энэ дөр тоглож байгаа. За өөрт ахаа зай гаргаж шийдсэн. За Милкович энэ удаа ер шийдсэн амжилттай уусан шүү. За баг 4-5 орлогын араас ланхуудаанд тоглосон шийдэлтэн амжилттай уужчих шиг байна. За өнгөрсөн тоглолт манай Улаанбаатартай хийсэн тоглолт дээр зааж гараас гарсан болгол цагэрэгт орж байсан да. Сиа, Wanderers маш гоё алдаа авсан. Эсвэл Австралиас Риама Сайто байсан байна. Алдаа гарсан тоглолч байна. Гөрвүрт за дамжилт өндөр өрсөн. Wanderers төөргөд овцсон тоглоом амжилтгүй болсон. Милкович замраас Эсвэл Сайто. Эсвэл Сайто өөртөө зай гаргаж байгаа шийдсэн. Шийдэлтэн амжилттай 13 дахь оноо. За их шийддэг одоо юм уу шийдэлтийн хувь өндөртөө Португотой байгаа юм аялдаа л да. Тэгээ зай гаруул ерөөсө шидчихэддэг. Онооны зөрөөг маш хурдан салган за тэгээд маш хурдан одоо тэнцвэлөө оруулаад ирдэг. Wanderers чөлөөтний шидэлт. Ажилт тамжтгүй болсон. Хурд боломжийг Шанюк Аус гээд дэш явсан. Дотлох амжилттай болсон. Эсвэл Сайто. Эсвэл Сайто за доор дамжилт гүйх хэрэгтэй. Баг зэрэг араар ирсэн. Милкович руу чиглэсэн дамжилт. За бөмбөг өөрөөс нь гарсан гэж үзцээ. Шүүгчийн залтыг харахад. За энэ руу дэвчтэй тоглолтын 2 дахь TV time out. Я тоглолтын 2 дахь тийм тайм авч хүцэл болсон. Тони Эрц 13.1 Цуномия тоглолтыг дэрвэл явж байна. Wanderers. Вэр үүрт Wanderers руу их өндөр дамжуулалтууд ирээд байна. Тоглооноос их дуусах ба за чекний ажиллаа шийдсэн шийдэл. Амжилтгүй болсон. За өөдөөсний гатамаас зүүн хамгаалагч гарчлаа да. Тоглооноос их дуусах орсон багт их өндөр хамгаалагч. Вэр үүртийг хамгаалжлаа. За тэгээ гарын давуулаа шийдэх гэж болох зүйл дээ. Милкович, Эсвэл Сайто нэг төхөд явсан. За илүү ахад олцоосаа эргэлдсэн баг. Энэ дамжуулт өхөө өөрө шууд дэш явах үед тэр эргэлдчих шиг боллоо. Wanderers Милкович эсрэг Вэрвүр дахиад нэг удаа шийдсэн. Шийдэл амжилтгүй болсон. Шанюк Ау бөмбөгийг авсан.
За энэ дөр өөрөө ултгаад тоглочихгүй эсвэл сайдуд бөмбөгийг хүчтэй гарсан шүү. За атанасоо бас бөмбө гарсан. Дотгон цунгаас гол болсон гэж байна. Авер урт араараа дамжуулдаг гаргасан тодлогоны секунд дуусчихваа. За бөмбөг. Юу тэч Фютян багт бол үлдсэн шүү. Маш холоо шийдсэн. Шидэл дамжилттай тоо 13 дээр тэлсэн. Шенюг авыг шидэлтүүлсэн. Марко Миликович хамгаа сайн болсон шүү. Их хүчтэй хамгаалаад байгаа Авер урт. Одоо үүртэнд цайгаар цааш шидчих бах та Миликович. За шийдсэн. Шидэлтүү яа та. Уан Трожтай алдаа чөлөөд хоёр шидэлтийг Марко Миликович гүйцэтгэн. Хоёр шидэлт амжилттай болсон. За Футян баг тэгэл энэ тэмцээний турш оноогоор дутуу явж гээд эсэц юм учтал ер нь бол яг тоглолтын ононы зэрэг арилгаад орж ирээд байгаа та. Wander Horse бие өгөөд дайраад орсон амжилттай амжилттай болсон. Рюма Сайто энэ хурдаар илүүхгүй. За Атаносов дэхийг үүд амжилт гараад ирсэн. Тэгэхдээ тоотхоны үе алдаг садгсан. Wander Horse-тэй алдаа. За Wander Horse бас их л нервтэй байгаа харагдаад байна. Шүүгчтийн залт бас сэтгэл дундуур байгаа харагдаж байна. Атанасов чөлөөт нэг шидэлт амжилттай болсон. 16-13 гуцаад 2 он зэрэг. Шинюг аав шидэлттэй байгаа, шидэлттэй байгаа. За нэг мөргөө дэше явсан. Бертэй байна аа төлөвч үзсэн. Миликович, Миликович, Вандрош тестрэг тоглоё гинэ. Энд дөр атаа гарсан баха Вандрош. За сайн үйлс дээр хэрэгцээ авах бол та. За тэр гарын доошо бууцсан байна. Хоёр гараа өргөхгүй лээ. Ямилкович ч өөрсдөө шидэлт амжилттай уусан. 17-т хоноо, 17-15. Өөрвөрт нэг талаа дээрээс. Мандрошд өөрөө дайраад орсон. Бүнгэ алдсан. Атанасов. Миликович зай гарцсан. Миликович доор маш гой дамжуул. Атанасов төгсөл амжилттай. 18-15. Вэр уурт, вэр уурт. За доошо. Маш гой дүнд амжилттай давуулаа гаргаад өгсөн. Wander Horse төгсөл амжилттай. Рюма Сайто, Рюма Сайто зай гар шидчихлээ. Өөрөө зай гарч гол ундын зай шилтгийг явуулсан. Атанасов төр бүмгээрээ. За ойлт болж байгаа дэжид очлоо. Багийнхаа 19 дахь оноо авчирчихсан. 3 ононы зэрэг. За Футян багийн тамирчид маш их ядарчээ. За Вэр уурт, Тибо Вэр уурт. Хэцүү байдлаас багаа энэ тэмцээнд олон ч их удаа аваад гоо шүү дээ. 19-18, 1 ононы зэрэг. За энэ дэр Шанюг Авыгийн алдаа гэж үтсэн. Багийн алдаа. За ингээд 7 болсон чөлөөт 2 шидэлт. За сайн уус яг алсын зурглалаас яг юу болсон тодорхой нарийн бол харагдсангүй. Дуяма сайт 2 чөлөө шидэлт үүсгэх юм. За эхний шидэлт амжилттай бол 20 тохоно. За сүүлийн шидэлт. Хэрвээ шидэлт амжилттай болох бол баг нөхцөлийг авах. Дуяма сайт. Дуяма сайтгийн шидэлт амжилттай олсноор ийг хөрхөн үзэгчтэй 2 өнгийн турш үргэлжилсэн Улаанбаатар Супер Квест 2023 тэмцээний аварга багаар Японы баг Уцуномия шалгарсан бол харин дэд байрт Хятад улсын баг Фучанг шалгаж байна. Энэ хоёр багийн хувьд уйлаа ингэснээр одоо 5 сар зөвхөн Манилагийн их дуулгын эрхийг авч байна.
Завтонамия багийн хувьд энэ тэмцээнд бас үнээр онцгой тоглолт өгч байна. Асан цай шилжлийн онд бас үнээр өндөр байсан. Масаа тоглолт өгч байсан. За ингээд үзэгчдээ хэсэг хугацааны дараа та бүхэндээ шагналаар дуусах хүслээр эргэж дуусна. Бутиан багийг өрж байна. Шагналын гард бол нөхөн анги Монголын саксомын холбооны дид ерөнхийлөгч Инх Холдын Анар таныг өрж байна. Инх уу Хансрын 2021-д болох Филиппиний Манила хотод болох их туулаг тэмцээний ирэх $50,000-ын хунтаар Шагналаа очиж байгаа нь үстэй алуус дээр баяр хүргэе. Футиа багтаа баяр хүргэе.